Ja, samba tano, sano, sano, realmente. Deixa-me aqui, deixa-me. Assumindo a roupa, vai ter isso também. Já. Acho que o altão, que é bacana. E o ouro, eu me tocou um pouco, que eu me tocou um pouco, que é bacana. Botar, sendo a roupa, sabe? Tá na rocheta, agora. Ийг царай мод толсон байна уу гээ. Ер нь жоохон царай мод та толтойтой ч юм. Гэтэ бас гайгүй. Үтэн тулах штеп. Аа. За зөндөл юм боллоо. Тэг би өөрөө нэг юм мэдгүйдэл зөндөөх хугацаа алдчихлаа. Дуушгүй ямар хөө байна. Тэг баяраа танд хэлээд YouTube дээр нэг лайв хийж үзэж байна. Тийм шээлцдэг юм уу? Шээлцсэн чинь айхаар гарч ирэхгүй байх YouTube дээр. YouTube дээр хайхаар гарч ирэхгүй байна. Тэгэхээр яах вэ? Би нэг яаж ширэлдэв? Оо. Энэ өөр дээрээсээ. Да, копи. За, тахатахан. Сайхан шийдэлнэ. За, тийчээ жоох юм ярина. Ойр тийм яриагүй. Жоохон. Зөвхөн шийдлээ. Одоо пэйж дээр шилжлээ. Дуун сууд байна уу? Яаж вэ? За, жоохон чадсан юм шинэ. За, та нарыг сонирхсах юу та? Нийтний дуу хэр байна? Боловсролын зээлийн сан. За, ярина, ярина. Хүмүүс ном бүр дуудаад зүг болоод тестэ хэнийг урчин. Яа чи юу чи? Тамаа тийч юм гэхлээр бахан анаад байгаа л. Лайв шүү, лайв байгаа шүү. Амар маань дали. Би ч нөгөө нэг шилээ аваад араага тэглүүлээд нэг шин унтчихсан чинь унтаад өглөөс ирсэн чинь баахан мэйл ирсэн. Тэгээ тэр мэйл дээр нь таны бүртгэлтэй мэйл хаягийг солилоо. Бүртгэлтэй юу гэж юм бас солилоо. Утсын дугаарыг чинь солилоо гэдэг мэйлгийн төрөд ирсэн. Тэгээ яг адилхан амраатай адилхан манайхыг Монголоос хатсан байлээ. Тэгээд ямар ч үсэн нэг форм бүглэж авсан. Тэгээд тэрэн дээр би нэг сувгийнхаа ID янз янз нэг хилчих чадахгүй байсаар байгаа. Тэгээд хугацаа алдсан.
тэрийг нөгөө нэг хатгалж авч байгаа хэрэгтэй юм байна лээ. Тэгээд нэг сүүлд би сүүгээ олж авч чадахгүй нэ ерөөхдөө гээд хүмүүсээс тусламж гуйсан чинь тэр хүмүүс над руу бас зөндөө зөвлөгөө өгөөд тэгээд би нөгөөтийнхэн дагуу чат мап бичиж болд юм байна лээ. Тэгээд чат бичиж интер болж байгаа бол тэгээд хит тоногчонгоо болж ич олон тавлаа. За одоо ингэж байгаа сонин сайхан дуулахад би Америкт ирсэн байгаа. Америкт ирээд нэг сар гаруй болжiin. Жохон сурын барь гэсэн бодолтой энд ирсэн байгаа. Сонноос нэг ийм сонинтой. Тэгээд ганцаараа ирсэн. Тэгээд одоо сургуультай орох гол ингээд байж энэ дөнгөж түүхнөөл өчрөө болохгүй бол ингээд байж энэ да. Тэгээд нөгөө нэг цагийн зөрүү үйлчил чи ихтэй. Тэгээд Монголд юу болж байгаа үйл явдлуудаас ерөөхдөө хоцроостой. Тэгээд заримдаа ялцгүй нөгөө ажилтаа дуртай болохоор чухал янз янзын юм асуудал хилцэх чуулганыг үзэхин тулд нэг тэр шиг унтахгүй байж бүтэн өдрийг зориулж ингэж шөнийг зориулж ингэж үздэж байгаа. Тэгээд үнцөлийн өөрчлөлтийн хилцүүлгүүд тэгээд ер нь улс төрийн үйл явдлуудаас юм аль болох хоцрохгүй байхыг хэрэмэлцэж байгаа. Тэгээд хоцрохгүй тулд ингээд нэг бүтэн цаг зарцуулаад Монголд өдгшгээ ингээд ажиллах биш бүтэн ингээд анхаарал хандуулаад дэжтэйш ууц цохоод ингээд явхаар баг Монголд байгаагаасаа ч илүү баг шихуун мэдээлэл цуглуулд эхэлдэг болчдөг юм байна. Тэгээд баг энд байх нь тэнд байснаас илүү мэдээлэлд илүү хөндлөнгөөс хандаад илүү бас нэг арай усны мэдл өргөн байхаар шинжтэй юм байна. Би ч одоо бүр ингээ Монголоос холдоод ингээ бүр утгаа алдчихт юм багс чи гүү юм байна. Тэг гадаад байгаа монголчууд маань яагаад ер нь ингээ Монгол болж байгаа үйл явдлын тал баг биднэрээс илүү шүхгүй ингээ мэдээд тийм гэдэг чи ерөөсөл ер нь ийм байт юм байна. Тэг зориулж цаг гаргаж ингээ хайдаг. Тэг эн чи чадвал жоохон сураад чадвал бас нэг алийн хүүхдүүд чиг сургууль төгсөөд энтер байхыг бодож байна. Тэгээ одоо миний тархичин бас хөгшөрдсөн тарих. Тэгээл одоо л өөрийгөө нэг хөгжүүлэх, сургах энтер боломжууд нь одоо л гарч ирж байгаа. Энэ насан дээр гарч ирж байна. Гэхдээ өөрийгөө нэг оройтсан гэж бодохгүй байна. Тэгээ зорсон зорилгод байна. Тэгээ би нэг одоо самбуу гэдэг өөрийнхөө YouTube суугийг олон жилийн өмнөөс YouTube сууг байгаа шүү дээ. Тэрийгээ би нэг нээсэн байгаа. Тэрэн дээрээ би яг хувийн одоо Америкт ирхэн амьдарч байгаа яавал дээр үе үйл дээр одоо өөрийнхөө үгд сурч байгаа юм болгоныг ингээд дүрсчүүлээд бичлэг хийгээд тэрийгэ актер влог гэж бас нэрлэж чадахгүй байгаа маань нэг том том влогерууд мундаг мундаг залууч зөндөө байдаг учраас зүгээр тийм видеонууд их оруулна. Хувийн юмнуудаа тэр л одоо самбуураа оруулна. Одоо самбуугийн хайгийг хайж болоод тав хүн сонирхчихвол дагаараа. А энэ шоу бол яг ажилтайгаа холбоотой нөгөө нэг айн гэдгээ хийн чадвал тоймоо юм. Гэхдээ тоймыг энд хийхэд нөгөө надад ивлүүлэгч студ гэдэг асуудлууд олон байгаа учраас тэрийг ер нь нэгтсэн хийж чадахгүй баг. За дээр нь айныгаа хий. За яг ус төрчдийн ярьж байгаа үгнүүд ер нь энд тэнд хэлсэн үгнүүдийн наадах цаадтай холбоотой нөгөө хийдэг шүү дээ. Тэрийг үргэлжлүүлээд хий. Дээр нь бас нэг юм бодцсон байгаа. Би чи өөрөө нэг ярьцлагад их дуртай. Тэгэхээр энэ хол газраас ярьцлагыг хэрхэн яаж хийх вэ? Ямархуу байдлаар хийх вэ гэдэг нэг юм бодцсон байгаа. Тэрийг бас хийнэ. Та нэг ийм сонирхолтой байгаа шүү. Парк ороо болж гээ. Тэг ер нь бол дөнгөж одоо танилцал ингээл байж байгаа. Хаана байгаа вэ? Нью-Йорк хотод байна. Дэлхийн хамгийн өндөр үнэтэй хот гэсэн. Үнэхээр үнэтэй юм байна. Тэгээ мань мэт нь бол нэг булсралтын зээлийн сан гэдэг шиг янз янзын сангаас тэгж авах толгой хөрөхгүй шүү дээ. Бид нэр чинь тэр насан ч өнгөрцөн толгой хөрөхгүй тартай тэрг. Тэнд чинь бас нэг зөндөө бэлтжиж хүүхдүүд сургуультаа тэмцчихээд тэгээд бас энэ төрөөс тавьсан шаардлагын давжиж тэгжээ зээл авдаг мань мэтчүүд нь ингээд очиж чадхгүй байгаа гэдэг ангуут нөхцөлтэй бас биш. Өөрөө булсралтын яманд 4 жил ажиллаж байсан. Тэгээ байдаг бүх юма заарад энд ирсэн. Өөртөө зориулж хадгалсан хэдэн төрөг.
Тэгээ дээр нөгөө нэг би бас нэлээд зориулт тавьсан байгаа учраас зарим нь мэдчихэж магадгүй. Би фейсбүүкээр машина хүртэл зарсан, машина зарсан, өөр хөвөл хөдөлгөөнгөө хөрөнгө зарсан. За ингээ ирсэн. Тэгээд одоо гэр бүлтэйгээ хамт амьдрах юм зорилготой ингээ байж байна. Чадуулж явах юм сурнаа л гэж бодож байна да. Тэгээ би сугаа олсон. Тэгээ сугаа олцоод бүгэн баяр. Одоо энэ дөрөө 10 өнгөрчийн, шөнийн 10 өнгөрчийн. Манад нөгөө нэг лаг гой гой нөгөө шоунууд нь болж байгаа. Тэгээ би нөгөө YouTube-ээр лайв хийж ерөөсөө үзээгүү. Тэгээ YouTube дээрээ сугаа олсны баяр болгож баярлалаа төөрсөндөө ингээд лайв хийж байна. Улаан бол ер нь нэг хэсэгтээ аим болж байгаа юм уу гинэ. Аа гэж байгаа юм уу юу гэж байгаа. Тий улаан бол ерөөхдөө одоо ингээд NTV-гээр хэсэгтээ бол гарахгүй гэхдээ эргээд бол гарна. Ямар ч хэсэг хэсэг хугацаанд бол гарахгүй. Тэгээ энэ хугацаанд би YouTube-ээрээ ер нь Facebook-ос ч ер нь жоохон Facebook дээр оруулдаг, бичиж оруулдаг зүйлсээ би одоо энэ YouTube-ээр өөрөө бас ингээд влогер хүү болгоод ингээд оруулж яа гэж ингэж бодож байгаа. Тоймоо оруулах, харин тийм тоймоо оруулахад надад тодорхой хэмжээний баг хэрэгтэй. Дээр нь надад ийм нэг студ янз янз юм байхгүй. Гэхдээ ер нь бол болно гэж бодож байгаа. Яг хүмүүс нэг илүү нэг чимгэлдэг штеп. Манай намууч ингээд нэг хөө чимглээд өгдөг. Тим юмгүйгээр зүгээр ингээд тоймоо хийж болно. Гэхдээ тойм хөтөлбөр гэдэг бол би өөрөө жоохон цог цутгаар нь хийдэг. Гэхдээ одоо юм лог хэлбэрээр нь ямар ч хэлсэн явуулнаа. Баяр үргээ гинэ. Баярлаа. Лайв хадгалах уу гинэ. Хадгалнаа. Тийм. Та нар манаас дагаагүй хүн байвал subscribe дагаад дагаад өгөөрэй. За тэгээ сүүлийн үед энэ боловсролын зээлийн сантай холбоотой асуудал нэлээ өндөр авж ийн боловсролын зээлийн сангаас ари хаалгаар одоо хүүхдүүдээ сургадаг ер нь боловсролын зээлийн сангаас санхүүжилт болохдоо одоо тодорхой дүрм зүрм зөрчдөг байж болзошгүй ийм асуудлуудыг 안х одоо манай телевизийн боццэг сэтүүлж яг хөндөж гаргаж ирээд одоо нөгөө нэг сая заригаар ярьслаг өгдөө Сийлэгмаа гэж хүнтэй хуучин боловсролын зээлийн санд ажиллаж исэн тэр хүнтэй хамт ингээд яриад хэдэн дуудагийн нэвтрүүлэг тгээс тгээ сурвалжлах хийжсэн. Тэр USB бол нэг л байр сургалж исэн. Бацсыг сэтгүүлчтэйгээ хүртэл ингээд ажлын бид нар ч одоо нэг редакцад сайн муугаа хэлцээлүү. Бид нар бас ингээд маргалдчихлаа. Тэгээ миний хэлтгэсэн байр суурь бол ерөөсөө энэ боловсролын зээлийн сан болоод энэ төрөөс олгодог тэтгэлэг зээл энэ яг юунд зориулсан юм бэ? Яагаад ингэж тэр тодорхой хэмжээний төсөв зарцуулт юм бэ гэдэг дээр би илүү фокуслдог. Ер нь тэр талаараа өөрөө янз янзын байдлаар бас санаанаагаа хэлж маргалдах үедээ маргалдаж ингэж явчихсан. Одоо ч тэр байр сүрэн дээр байгаа. Монголчууд болвол дэлхийн хэмжээний боловсролыг эх орондоо өгч чаддаггүй. Өдөөгийн байдлаар нөхцөл байдал бол яг тийм байгаа. Тийм учраас гадаадын шилдэг дэлхийн гадаадын ихтэй сургуулиудад сурахт нь Монгол залуучуудаа дэмжиж ирээд эргээд эх орондоо ирээд мундаг болсон учраас Монгол улс бэлдэж авах гээд байгаа байхгүй. Бэлдэж авах гээд. Тэрэндээ зориулаад улсын төсвөөс тодорхой хэмжээний мөнгө гаргаж тавьж байгаа. Бэ тодорхой шаардлага тавьж байгаа. Зүгээр ингээд хүссэн болгонд нь өгөхгүй. Ямар шаардлага тавьж ийн гэхээр үнэхээр Монгол улсад шилдэг боловсон хүчин хэрэгтэй юм чинь хичээсэн, сайн сурсан, дээр нь хамгийн гол нь гадаад сургууль сурах гэж байгаа. Монголоос ингээд уцтаал манай хүүхдийг сургаатгаж гэж ярих юм бол гадаадын сургуулиуд цочоод гайхаад баган доогл нь шүү дээ. Тийм учраас хамгийн нэгдүгээр эхний шаардлага юу вэ гэхээр тухайн хүүхдээ өөрөө гадаад улсад шилдэг тооцогддог сургуульд тэмцээд урилга авцсан байх шалгалтаа бүгд урилга авсан. А урилгаауд эренгүүт нь дахиад шалгуур тавьдаг. За Монгол улсад чиний сурах гэдэг мэрэгчлэр чинь мэрэгчлийн чиглэл чинь Монгол улсад яг нэн тэргүүний шаардлагатай юм уу? Нэг ийм шаардлага тавина. Хоёрдугаар, за чиний тэнцсэн сургууль чинь дэлхийн шилдэг 100
яг мөн үү тий? Одоо олон төрлийн мэрэгжлийн чиглэлээр шалтгаалаад бас нэг ранк тогтоодог янз янзын байгууллага газрууд байдаг. Тэдрээс нь харж байгаа яг хүлэн зөвшөөрөгдсөн байна уугүй юу гэдгийг нягтлдаг. За энэний үндсэн дээрээс зээл олгодог. За тэр зээл олгоод зээлийнхаа зээл аваад тухайн хөх сургуулаа төгсөөд ирээд эх орондоо төрийн байна уу, хувийн байна уу тэр нь ингээд бас ингээд тэр хөтөлбөр болгоноос ялгаатай. Ирээд эх орондоо ажиллалаа. 4-5 жил ажиллалаа. А ингээд эх орондоо ирж ажиллалаа 4-5 жил ажиллаад тэгэх юм бол тухайн зээл нь тэтгэлэг болж хувирдаг. Өөрөөр хэлэх юм бол Монголдоо ирж ажилласнаараа тухайн зээлсэн мөнгөө төлж гинэ гэсэн үг. Нийгмийн ашиг тус талаас нь төлж гинэ гэсэн. А нөгөө талаас нь хэрвээ Монголдоо ирж ажиллах юм бол мөнгөө буцаагаад өгөх гэж байгаа. Ийм л шаардлага тавьдаг. А ер нь бол бүх зээл тэтгэлэг юмнуудыг холж одоо яриад байгаа. Одоо бид нэр ерөөсөө юуг ялгаж ойлгох хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээр зээл юм уу, тэтгэлэг юм уу гэж. Сургалтын төрийн сан гэж бас сан байна. Боловсролын зээлийн сан гэж байна. Дээр нь одоо ерөнхийлөгчийн ерөнхий сайдын нэрэмжит тэтгэлгүүд байна. Боловсролын зээлийн сан гэдэг одоо бидний яриад байгаа энэ зээлийн сан чинь өөрө тэтгэлэг өгнө, буцалтгүй тусламж өгнө, зээл өгнө. Тэгээ бид нэр одоо бүх зүйлийг, бүх тэтгэлэг, сонгон шалгуулалт ерөөсөө бүх тэндээс санхүүжилт сургалтын төлбөрийн дэмжлэг авсан бүх хүүхдийн эцэг эхчүүдийг төрийн мөнгөнөөс зээлээд буцааж өгөөгөөд зодж байна. Энийг ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. За зээл юм уу нэгдүгээр. Тэтгэлэг юм уу? Буцалтгүй тусламж юм уу? Энийг нь ялгаж ойлгох хэрэгтэй. Хамгийн нэгдүгээр ойлголт нь энийг л ялгаж ойлгох хэрэгтэй. За зээл юм бол яг ямар зээл нь? Аль нь? Яаж төлөх гэрээтэй юм? Яаж төлөв буцааж төлүүлж авъя гэдэг ийм шийдвэртэй ийм зээл юм бэ? Тэр нь. За тэгээд тэрний дараа нь тэр зээлээ төлсөн төлөөгүй юу гэдэг асуудал үүсч эхлэнэ. Хоёрдугаар тэтгэлэг мөн үү биш үү? Тэтгэлэг бол тэтгэлгийг л хэлнэ. Тэтгэлэг бол тэтгэж шүү дээ. Тэр ивэн тэтгэж шүү дээ. Тэр хүүхдээ. За яагаад гэвэл Монгол улсад хэрэгтэй мэрэгчлэр Монголын залуучууд сурах гэж байна. Тэгээ ингээд ингэж. Зээл тэтгэлэг хоёроо бид нэр хамгийн нэгдүгürt ялгаж ярих шаардлагатай байсан анхнаасаа. Тэгээгүй. Ерөөсөл төсвийн мөнгөөр төсвийн мөнгийг ари ялгаар хулгайлж аваад алуг болсон юм шиг л ийм ойлголтыг өгсөн. Дуу нь ямар хүн манайхан? Ийм ойлголтыг өгцөө. Тэгээд одоо энэ ингээд бужигнаад явсан. Тэгээ энэ дундуур орж ирсэн хөшүүлтэй үнэхээр энэ дундуур орж хэрчүүлмэргүйсэн гэсэн. Яг тэг би яг энийг бас яригдаад эхэлж явах үед нэг пост оруулаад бас баахан хэрчүүлсэн. Яг тэгэхээр энэ сурна гэдэг чинь биш тээ. Сурна гэдэг чинь би өөрөө сурах насандаа сураагүй. Одоо би ингээд өнөөдөр хүртэл ажиллаж хөдөлмөрлөж олсон хэдэн төгөргөө Америкт өрхгөө сууж штэ. Сурна гэдэг чинь өөрөө хөв хүнээс байд юм аа, хөв хүний зүйл байд юм аа, хичээл зүтгэл байдаг. Тухайн ээж аавын боловсролыг хэрхэн үнэлдэгэ гэдэгтэй байдаг. Одоо ингээд бид нэр ингээд нийтээрээ бүр ингээд туулшраад байгаа байхгүй. Ерөөсөө зээл авах нь буруутдсан, тэтгэлэг авах нь буруутдсан. Яг тэгэхэр миний хүүхдийн боломжийг булаачлаа гэдэг. Үнэхээр боломжийг буласан тохиолдлууд байгаа бол гараа өргөө цагаа төх хэрэгтэй. Үнэхээр одоо өөрөөс чинь дутуу байж байгаа. Өөрөөс чинь илүү байхад нь тэр тэтгэлэг авсан зээл авсан нөхрөөс илүү байхад нь оноогоор дарж унгаагаад хасч хаяад тэгээд тэнцгэргүй хүнд шууд тэтгэлэг өгөөд зээл өгөөд явуулсан тохиолдлууд байх юм бол энийг тагтаа сэргэлэхэд өгөө шүүхт өгөө шийдвэрлэх хэрэгтэй. Тухайн үедээ ч зөндөө гомдлуудын бүр гадаадын сургуульд сурах нь битгий хэлэл Монгол Кембрижийн хөтөлбөрөөр сургадаг шинэ эхлэл Кембрижийн хөтөлбөрийн 3-4 сургуулийн сонгон шалгуулалтын шалгалт өгөө тэрний дүнгийн 0-100-ы тэт гэдэг онон дээр бүр ямар дайм болд гэж бодчих. Ямар их хилэм, ямар их гомдол мэдвэл. Гэтэл гадаадд сургуульд сурах гад мөрөөдлөө биелүүлэх гээд мөрөөдөлд нь хүн саад болвол тэнд чинь аюул болно шүү дээ. Би боловсролын яам 4 жил ажиллахдаа боловсролын яам 4 жил яг хамгийн мэдээлэлтэй өөр байж байхдаа энэ миний өмнөөр орчлоо. Би бол илүү оноотой байсан. Энэ тэрний хүүхэд юм уу эсвэл ари алгаар энэ тэнцээ явчлаа гэдэг гомд сонсож байгаагүй.
Дэлхийн шилдэг сургууль Монгол Монголоос нэг хийснийх олон зуун мянгаараа нэг хүүхдүүд тэнцэт ядгүн штэ. Ер нь жилд нэг дэлхийн шилдэг зууд бол нэг 100-аад хүүхдүүд ерөөхдөө нэг тэнцэт юм уу да нэг тийм л байдаг. Тэгээд тэрнийх нь ирэмбийн дараалтын дагуу сургуулийнх нь ранг тэгээд ирэлттэй мэрэгжлийнх нь дараалтын дагуу чигс дагаал ингээл оруулдаг юм л зүйл л дээ. Тэгээ манайхан одоо бүр хэтэрхий туулшраад байна л да. Хэтэрхий ингэж туулшрах гэдэг чинь бид нэр ингээд яг үнэндээ өнөөдөр монголчууд илүү хөгжиж, илүү ингээд гадны шилдэг болсон учраас бид нэг нэгэ болсолгүй гэрэн дууддаг шүү дээ. Тэгээ болсрал бие биедээ олгоё. Нэгэндээ болсрал олгоё гэхээр ингээд одоо бөөнөр эсэргүүд. Гэтэ эсэргүүцэж байгаа шалтгаан нь бол байгаа нь үнэхээр бодиттой шалтгаан байгаагүй байга. Яг бүгд ингээд явцсан юм уу вэ? Ингээд судраг явцсан юм уу ингээд харахаар өнөөдөр ил болж байгаа мэдээллүүдийг харахаар яг шууд тэр мэдээлэлд итгэх юм бол зөв эргэлзэхгүйгээр өөрөө материалыг нь олж харахгүйгээр зөв ингэ харах юм бол бас маргаантай зөвлөд байж болцшгүй нь бол яваад л байна. Жишээлбэл одоо дэлхийн шилдэг зууд байтугай хийж байхгүй сургууль өгсөн байна гэдэг мэдээлэл явж явах шиг тийм хүн сургуулийн ямар сургууль нь мэдхгүй зөвөр ингэ нэр устай юмнууд нь яваад. Ер нь бол энэ мэдээлэл ил болж байгаа нь зөв. Энэ мэдээлэл ил болж байгаа нь маш зөв. Тэгм учраас би болсрал мэдээллийн сан дээр анх батцдаг сэтгүүлч манай редакцийн нэвтрүүлэгчтэй тэгэстэг гэж нэвтрүүлэг ингээд энэ асуудлаар хийж ахтанд сийлэгдма гэдэг юмхтэй анх надтай холбогдоод оо би ерэн сурвалжлах нэвтрүүлэг хийдэг юм аа. Манай батцдаг хийд юм аа. Батцдагтэй танилцуулаад сайн нэг өнрүүдэй ажиллах өгөөд байгаа гэж чинь би батцдагтэй танилцуулаад та энэ хүнтэй яриад энэ хүнтэй ингээд хамтраад нэвтрүүлэг хийгээд ингээд яваарай. Наад түмчи ерэн сурвалжлах сэтгүүлч байгаамаа. Би бол ерэн сурвалждаг сэтгүүлч биш ээ. Би арай өөр чиглэлээр юм хийдэг сэтгүүлч байгаамаа. Ярилцлага хийдэг, улс төрийн чиглэлээр тоон хийдэг ийм сэтгүүлч ээ. Гэт ингээд холбоод ингээд явуулж ирсэн. Тухайн үедээ бол яг л нэг зүйлийг хэлж ирсэн. За зээлд итгэлэг хоёрыг хэдүүлээ ялгана. За дээр нь яг зээл дээр тэр сонголт шалгуулалт бодлантай болсноо гэдгийг байвал нотлно. Байхгүй бол зээл авсан болгоныг бид нэр буруутгаж ирүүлсө болохгүй шүү. Одоо ингээд дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад тэмцээд төрөөсөө дэмжлэг авсан бүх хүүхдүүд одоо бүр ингээд ял үүрч эхэлж байгаа байхгүй юу? Ял үүрч эхэлж байгаа байхгүй юу? Сургууль сурсанараа ял үүрч эхэлж байгаа. Тэр ингээд төрөөс гоож аваагүй шүү. Төр нь өөрөө Монгол улстай нэг дэлхийн нэг шилдэгүүдийг төгссөн залуучуудыг энэ Монголын төрөлд нэг ажилуулъя л даа гэдэг. Тэгээд ингээд ийм бодлого гаргаад элбэгдөж ерөхилэгчийн үед баха элбэгдөж ерөхилэгчийн бас нэг боловсрлоо дэмждэм болохоор тухайн үед нэг юм чиглэл гаргаад 13 онд билүү дэлхийн шилдэг 100 ихтэй сургууль тэмцсэн хүүхдүүдийг тэтгэлэг олгоё, зээл олгоё гэдэг юм шийдвэр гаргаад тэгээд боловсрлын сайдгаан төмөр багта дэлхийн шилдэг 100 гэд ингээд хөтөлбөр явуулаад дээр нь Япон руу 1000 инженер явуулъя гэдэг аль болох олон хүүхдийг гадаадд сургая гэдэг бодлого нэгт явсан байна. Яг Герман Монголын хамтарсан технологийн сургууль байгуулад гадны ноу хавыг нь авчраад ингээд аль болох л ингээд хүмүүсээ мэдлэгжүүлээ ямар боломж байна. Тэгээ дээр нь гадаад улсуудын манай улсын залуучуудад оюутнуудад өгдөг тэтгэлгийн хэмжээг нэмээ. Манай оюутнуудыг сургадаг улсуудын тоог нэмээ гэдэг уулзалтууд яам дээр бол битүү болдгоо үлсэн. Тэрнийх нь үчээр одоо хятад гэхэд одоо бараг жилд 1000 2000 хэдүүг сургадаг юм тийм. Орос байна, Франц байна, Герман байна, Солонгос байна тийм. Бидний одоо ингээд шилдэг гэж боддог бүх улсууд манай улсын хүүхдүүдийг тэтгэлэг өгөөд сургадаг. Тэгээ бид нар болохоор өөрсдөө хэдэн төрөөг сурах гэж одоо бараг тэрнээсээ татгалзыг дээрээ толох юм байна л дээ. Ийм л хортой буруу танилцуулахаар ийм хортой үйл явдал болж байгаа юм л дээ. Одоо жишээлбэл би нэг юм дээр хатуу байр суурьтай тэргийг бас хэлчихье. Дэлхийн ихтэй сургуульд сурсан болвол дэлхийн ихтэй сургууль тэнцээд өөрөө бэлдээд шалгалт өгөөд тэнцсэн болвол тэр ерөнхийлөгчийн хүүхэд байноу, тэр хааны удамтай хүүхэд байноу, тэ тэр Монголын хамгийн баян айлын хүүхэд байноу, тэр ерөөсө хамаагүй шүү дээ. Бид нэр арчлал тэгш их ярддаг мөртлөө яг тул цагаа тулахаар дандаа өөрсдөө нэг нэгэ ялгуурлан гадуурч гэж. Би энэ хүүхдийн мөнгөн дээр хүн болгонд би мөнгө өгөөч гэгээгүй шүү дээ. Хүүхдийн мөнгөн дээр би баахын үндсэн хуулийн цэцмэц рүү яваал ингээд байгаа чинь энэ халамжийг хатгааруулъя. Бүх хүүхдэд мөнгө өгье. Тэр хүүхдүүд ерөөсөн мөнгө хэрэгтэй гэдэг та биш шүү дээ.
Энэ хүүхэд яхаараа хүүхэд гэж Монгол улсын иргэнээс төрсөн хүүхэд гэж нэрлүүлчихээд, иргэний үнэлгэн дээр нь баян айлын хүүхэд, иргэний үнэлгэн төрсөн гэрлэгэн дээр нь баян айлын хүүхэд, ядуу айлын хүүхэд гэж байхгүй шүү дээ. Энэ тэр Монгол улсын иргэн тэрний хүүхэд л гэж байгаа. Гэтэл яагаад аав ээжийнхэн хөрөнгийг тоолж байгаад энэ баян айлын хүүхэд юм бай болий? Монголын төрийн нэг хүн гэж үздэггүй. А энэ бол дундч айлын хүүхэд, дундчаас доогуур айлын хүүхэд байна гэдэг ингээд хүүхдийг ялгуурлаа. Энэ бид нар өөрөө үндсэн хуулиар зөрчиж байна. Өөрөөр хэлбэл бид нар арчилсан бол биш гэж хэлж байгаатай ялгаа байхгүй байна гэж ингээд үндсэн хуулийн зүйл таньсан, үндсэн хуулийн зүйл өнөөдөр хүртэл баг болсон. Яг үүнтэй адилхан өнөөдөр дэлхийн шилдэг ихтэй сургууль, дэлхийн шилдэг штэ, дэлхийн шилдэг 50 сургууль, 100 сургууль эднэрт тэнцсэн хүүхдүүд хиний хүүхд байх нь хин тамаатай юм. Аав ээж нь хүртэлж аваачаад тэр сургууль тэнцүүлээгүй шүү дээ. Тэр хүүхдөрөө хичээсэн байхгүй. Тэр аав ээж нь хинч байсан. Баян байна уу, улс төрч байна уу, эсвэл зүгээр ардын зүгээр ингээд ажилчин ангийн хүн байна уу, хамаагүй хүүхдийнхэн боловсролд анхаарат, хүүхдийнхэн боловсрол байж болох бүхнээ л зориулсан байхгүй. Нөгөө хүүхд тэрийг өөр нь хичээсэн байхгүй. Хичээгээд тэр сургууль тэнцсэн байна. А тийм сургууль тэнцчих юм бол төр нь өөрөө зээл өгье, тэтгэлэг өгье гэж хэлсэн шүү дээ. Тэрийн навсныга төлөө өнөөдөр яагаад ингэ тэр зээл авах сурсан залуучууд өнөөдөр ингэ хүний нүд рүү харж чадахгүй болтлоо гэж одоо задуул загнуулж байгаа юм байх тийм. Би юу байсан бол хуцал гэж хэлнэ. Битгий хуц гэж хэлнэ. Би хэрвээ тэр улс төрчдийн оронд байсан бол тэр улс төрчдийн хүүхдийн дэлхийн шилдэг ихтэй сургууль тэнцсэн хүүхдийн эцэг байсан бол би бүгдд нь хуц гэж хэлнэ. Өнөрөөг микрофоно бариад ирэхдээ жов гэж хэлэн дээ. Би өөрөө тийм айлын хүүхэд байсан бол өнөөдөр тэгээд над руу хулгайчийн хүүхэд, хулгайчаа гэж дууд энтер гэдэг юм гээд шилэн цогоо могоо тэгээд хэлсэн шүү дээ. Хулгайчаа гэж дуудах юм бол хулгайчийн хүүхэд чиг авирлах нь би хуц гэж хэлнэ. Бүх хүн над руу чулуу шидсэн ч хамаагүй хуц гэж хэлнэ. Дээр намайг төл гэх юм бол би жишээлбэл хурж ирээд улстай ажиллаад яг тухайн гэрээнд заасан арга хэлбрээр төлцөн байх юм бол төлцөн байхад надаас мөнгө нэх юм би хуц гэж хэлнэ. Хоёр хурууныхаа завсар нэг хурууга хальчуул гэж хэлсэн юм. Яагаад өнөөдөр хараа баян айлын хүүхэд тэтгэлэг авч болохгүй? Одоо ийм сони юм яриад байгаа байхгүй. За үнэхээр мөнгөтэй юм байл лээ шүү дээ. Хүүхдээ сурах хангалттай мөнгөтэй юм байл лээ шүү дээ. Үнэн мөнгөтэй. Тэр мөнгөтэй байснараа яагаад тэр хүүхэд бас тэр тэгш боломжоос хүртэж болохгүй? Хамгийн нэгдүгээр шалтгаан нь юу гэж ямар ч мөнгөтэй айлын хүүхэд байсан тэ. Хүн гэдэг чинь тусдаа хүн байхгүй юу? Тусдаа өөр юм гисэн эрхчлөөтэй хүн байхгүй төрөлх юм. Ямар ч айлын хүүхэд та нар ч гэсэн өөрсдөө бодоод үзээрэй. Энийг үзэж байгаа хүн болгон өөрсдөө бодоод үзээрэй. Ямар ч айлын хүүхэд багасаа юу бодож өстгөө гэвэл энэ ээж аваас мөнгө гоохгүй нэг амьдрах юм. Энэ ээж аваас л би мөнгө авмааргүй байна. Мөнгө гоох гэж лайтай юм аа. Хурдан том болж, хурдан өөрөө ажил хийж, хурдан өөрөө ордогтой болоод нэг хэрэгчлөөтэй амьдрах юм гэдэг бодолтой гэдэг. За энийг бай гэхэд за энэ миний ээж аа намайг ингээд төрхөөс мэн ахуулаад өнөөдрийг хүртэл нас бид хүртэл бүхнээ зориулж сан үсгэлөө. Одоо миний бие даах цаг болсон. Яаж игээд би өөрөө юмаа зохицуулах юмсан гэж боддог ийм үе байдаг байхгүй. Зарим ээж аваудад ийм зүйл төх болсон баг шүү дээ. Өө болохгүй ээ. Бөө хэл ам өнгөд. Яахаараа би тэгээд таны үүрэгтэй гэдгээрээ ингэж юм болгоноос хоошо зүгтааж явах хэрэгтэй юм. Тэ? Юм болгоноос дандаа жигдэж явах хэрэгтэй. Яахаараа би одоо таны үүрэгт болоод төрсөн миний буруу юм уу? Тим үүрэгтүүд бас байсан л байж таараа. Тэрийн зарчмын юм байгаа байхгүй. Зарчмын юм. За үнэхээр төлөөгөө бол одоо төлөөгөөнүүдийн нь бол төлөвлөх хэрэгтэй. Одоо шинэ юу гэх юм сурж ирээд гэрээгээр үлдсэн үүрэг бий. Улсад ажиллаагүй. Улсдаа ирээд яг төр гэж яг гэрэн дээр юу гэж заасан? Гэрээг л хөдөлөөсөн харна шүү дээ. Гэрэн дээр юу гэж заасан? А ирээд ажиллаагүй юу? Сургуулаа яг төгссөн үү? А төгссөн бол ирээд ажилласан уу? Ажиллаагүй бол гэрээн заасан хугацаа 5-7 жил байдаг санагдчихна. Ажиллаагүй бол мөнгөө буцааж төлснө гэдэг юм. Тусдаа ойлголтуудыг бүгднгийн нэг хайцгийн тгийгээд Мусан баячууд, Мусан улс төрчид бидний боломжийг хулгайллаа гэж дайрч ийн гэдэг бол бид нар нэрээ ингэ нэг хэрсүү болчихъя гэж
Тэгээ одоо бүх асуудал биднэрт байна. Бид нар өөрөө өөрсдөө ингэ харах өнцөг бодох бодолдоо жоохон салхи оруулахгүй юм болов уу тэгээд өвчлийн тухай ярихгүй. Өвчлийн тухай ярихгүй. Ер нь бол би өст мангар ихтэй хэлнэ. Ямар ч хүүхэд би бүгдийг нь хэлээ за мэддэм шиг хэлээ. Ээж аваасаа мөнгө авахгүй байхыг хурдхан шиг мөнгө авахгүй байхын санаа гэж бодно. Бүр айлын ирэх хүүхэд байсан ч гэсэн бид түрээс мөнгө нэхэхгүй нэг өөрөө юм шийдчихсэн гэдэг. Одоо тэгээд би тэр хүүхдүүдийг уриалж байгаа байхгүй. Одоо ингээд нэг юу ч мэдхгүй таг харах уу бидний сэтгүүлчид ингээл баг ингээд их орносоо хөөгдөөд мөн удам судраараа хулгайчаараа дуудуулаад тий ядаж шууд хин нэг нь ингээд зураг болгоод ивлүүлээ тавьчихсан ямиг оо тийм бэ гэдэг итгээд үнэншээ суудаг сэтгүүлч гэдэг өөрөө сэтгүүлч шилгээ болох хэрэгтэй. Тийм сэтгүүлчийг төгсгсөн сургуулиуд ичих хэрэгтэй. Тийм сэтгүүлчид диплом урж хаях хэрэгтэй шүү дээ. Хин чамаггүй нэг нь ингээд зураг ивлүүлээ тавьган гот тэрийг шууд сүрч аваад нээ бузраа гэж ингээд дайрдаг сэтгүүлч гэж байхгүй шүү. Сэтгүүлчийн хамгийн ихний шаардлага бол харсан юмаа үнэн эсхийг нь нягтлах. Одоо тэгэхэд манай үзэгчд зарим нь хүлэн авахчд нь амар хэрсүү болсон ба шүү. Энэ яг үнэн үлээгээд байна уу? Яг яагаад байна? Яг юу болоод байна? Тэгээ зарим үзэгчдэн доор нь бичээд алуулж байгаа хэрэг. Угүй ээ наад чи ингээд зээлжтэй наад чи ийм байт юм шүү. Та нар судлаач гэнгүүт чи бас хэнийх нь өгдөг байл ингээл. Ийм нийгмийг л бид нэр өөртөө алга болгож ийж дараа нь энэ хөгжлийн тухай ярих юм байна гэдэг 4-5 жилийн өмнө хэрсүү байя гэдэг биднэрт асуудал байна гэдэг шторкийн нөтрүүлэг юм. Бид нар хэвэндээ биш. Залуучууд маань арай өөр болж байгаа юм яаж байгаа мэдэхгүй. Тэгээ одоо энэ тэр нэг гүйн дарга нар би өөрөөр гайхаад. Тэгвэл та нар ингээд буруутай үнэхээр буруутай үйлдэл дээрээ хизэж буруу хүлээдгүй хүмүүс байхгүй. Тэгэл буруугүй шахуу юм дээр ингээд гүлэг цагаалаа яваад. Бүр ингээд амьсгал болсон. Бүр ингээд сүнсээ алдсан. Тэгэл шилүүл дээр дорж ханд. Дорж хандын хүүхэд нь тэгээд шилдэг сургууль сурсан юм биш үү? Юунда тэгээд амир загнуулаад жижигрээд байгаа юм бэ? Тэг чи одоо хүүхдэд доош нь игээд шүү дээ. Дээр мэдсэн шүү. Тэг үнэ үнэ манай хүү өтөр хулгай хийц юм аа. Одоо тэгтээ төлчихөө. Төлчлөө шүү. Үу. Энэ дормжилж штэ хүүхдэд дормжилж байгаа хгүй та нар 2 3 хаан лайк нь сонголт дээр ирэх нэг 2 3 хаан angry emoji 2 3 хаан лайк нь төлөө хүүхдийнхээ хичээл зүтгэлийг энэ зарчмыг дормжилж байгаа хгүй хэний хүүхэд бах нь энэ тэтгэлэг зээл ерөөсө хамаагүй бид нар үнэхээр арчилсан орон болый эргчлөөтэй тэгш чудраг боломжтой тэгш өсөлтөөнтэй тэгш боломж бол дүүрэн жинхэнэ арчилсан улсад амьдрал их юм болоод бид нэр ийм ялгарлан гатуурхалтай залуучууд бид нэр ядас салах хэв. Тэгхгүй л арчилсан орн байхгүй. Гур зориудаар ингээ бүгднийг нэг хайлцгийн тэгээ сэвэдэг аахгүй. Аргагүй шүү. Ард нь юу нуугдчихаа гэж бодож байна. Үндсэн үлээ нэмэлт өөрчлөлтийн сэдвийг намд орж байгаа нэ зориуд. Ардталт нь нүүрсний хулгаан нээлттэй сонсголыг их хурлаар явуулах гэжсэн хугацаа нь 13 оны хитэрсэн нүүрсний хулгайгаа нам дарах гэж. Нүүрсний хулгай бүх сэдвээ нам дарж агаад ирэх сонгуул руу орох гэж штэ. Ямар ч хэлсэн энэ зууныг өнгөрөөчий. Энэ намр боллоо. Тэгээ хүүтэрлээ. Тэгээ жигсаал мгсаал байхгүй юм гэлээ. Энийг нь гардан гүйцэтгэж байгаа. Санаастаа санаандгүй. Эднес түлш мэдхгүй юм чинь. Мэдхгүйсэт их юм байхгүй штэ. Уг нь эн чинь ингээд жижигэн бодох асуудал. Эсвэл уцаар ярих асуудал. Эсвэл Босрлын яамны сайт руу ороод энэ зээл тэтгэлгүүдийн анх гарч ирсэн зарлиг тушаал зориг бодлого шийдвэрүүдийг хараал болно шүү. Аа энэ юм уучраас зээл өгдөг болсон юм байна. Зээл нь аа ингэж өгд юм байна. Энэ нь зээл, энэ нь тэтгэлэг юм байна. Бүгднийг нь хамт химэл дээрээ. Эсвэл хуц их эсвэл байхгүй. Хин бид нарыг хулгайч бол гэсэн юм. Ерөөсөө хулгайч биш ээ. Хулгайч нар байж магадгүй. Тэр дотор одоо жишээлбэл юу гэдэг вэ?
Яатсан ч байдیں۔ Тэ одоо цогцлмаа үлээ. Тэр сайдвар чийлүүл Балжиним аургын найрын дээр гэж сонслоо. Тэр үний муу удлаа би өөрөөс нь асуугаар мэдхгүй байна. Зүгээрс нэг найрын дээр сургалтын зээлээр сангийн зээлээр сургаж өгөө тэр гэж амласан гэдэг зүгээр юм жиг яриа сонслоо. Би зүгээр бодиттой мэдхгүй байна. Тэр бол боломжгүй байна. Миний бодцоогоор бол тэр чинь зүгээр ингээд өгчдөг зүйл биш хараа ингээд тэтгэлэг сонгож алгаруул бол тэгээд энэ заавал тэр сургуультай тэмцсэн байх гээд ямар ч хамаатан байлаа гээд энэ дунд нь тийм бас мундаг хүүхэд байгаад авцсан байх гэж үгүйсэхгүй шүү дээ. Тэгээ үнэхээр л тэмцсэн болвол тэрнийх бэлгэлсэй тагс чинь байхгүй. Юмаа жоохон ялган салгамаар байна. Тэгээ манай энэ сэтгүүлчид бид нар дөрөг оруулаад ярьж байгаа шүү. Үнэхээр так хоосон дээр нь одоо энэ нөгөө мэдээллийн технологи хөгжөөд энэ нэг өөрсдөө мэдээлэлтэй төрчих. Өөрсдөө ингээд жишээлбэл тэр юмдаа ингээд мал сурц. Хитэн лайк л хөөцөлдөөд үүдэг. Хин надад лайк дарах нь уу? Намайг дэмжих нь уу? Од болохгүй, баатар болохгүй. Ард түмний баатар болохгүй. Баатар. Би бол ард түмнийг хамгаал гэж. Сургуульд нь хүртэл тэгээ буруу заа. Юус ард түмний баатар маатар биш шүү дээ. Альнийх нь ч баатар биш. Баатар байх ямар ч боломжгүй. Тэгээ би одоо тэр сэтгүүлчтэй бас хэлий гэж бодчих. Ер нь замаар нь явсан үний үед. Та нар ингэдэг нэг амар лайк хөөгөөд ард түмний ингээ өнөөдөр намайг дэмжиэд одоо ард түмэн над хайртай болчихлоо. Бити амдуураа. Уур бүхэндлийг нь баяр хөөргийг нь сэтгэл хөдлөлийг нь хэсэгтэй тийжээж өгөөд хариуд нь хэдэн лайк л авч байгаа юм зүйл. Энэ хорвоод төр нэг ширхэгч үнэгүй юм гэж байхгүй. Өнөөдөр чам дээр ирж байгаа нэг лайк, нэг зүрх ихэнх хэсэгхэн хугацааны дараа шууд үдин ядал болж орж ирээд яг өөрийн чинь хэрчэн. Яагаад голч зарчим байхгүй. Зүгээр л бүгд ингэ хөйлрүүлээл ингээл хөйлрүүлээл нийлж ингэ. Юу хамгаал? Яг юу хамгаалж байгаа? Одоо жишээлбэл яг юу хамгаалж? Монгол улсыг ингээд зүгээр ингээд бүр тэтгэлэг зээлийн хөтөлбөрийг ингээд зогсоогоод хүн тэтгэлэг тэр зээл тэтгэлэгт хамрагдахаас айдаг болгоод тэгээ яг яа гэдэг юм. Хийж байгаа юмны хүр дүн харах. За бүгднийг нь илчиллээ. За үнэхээр ингээд тэрний хүүхдүүд авцсан юм байна. Одоо жинхэнэ сэтгүүлчийн 90 сурвалжлах сэтгүүлчд байдг юм бол одоо хин яг ямар журам зөрчөөд ямар сонгон шалгуур зөрчөөд ямар нэг гэрээгээ зөрчөөд төлбөрийг төлөх гэж байдгийг тий. Тэр юмнуудыг гаргаж ирээд ярих нь сэтгүүлчийн ажил болохоос биш. Одоо зүгээр ингээд овг нэрээр нь хайгаад энэ зэйл авцсан байна хулгайч. Энэ зэйл авцсан байна хулгайч гэж дайрж байгаа чинь тэр чигтээ зүгээр арчлын эсрэг яг Монголын ирээдүйн эсрэг хийж байгаа юм шүү дээ. Энийг мэдхгүй. Тэмэрэг бүр хэлэх үг болдохгүй. Бид ямар сандаа сүүлийн үед наваа ингээл бүр ингээл одоо яагаад уурахгүй байгаа. Нэг хоёр шалтгаан байхгүй бид чинь цагийн зөрүүтэй 10 яг 12 цагийн зөрүүтэй энд өглөө болж байгаа тэнд орой болж идэг. Тэгээ би өглөө усаад ирэхээр хамаг юм болоод өнгөрсөн байж идэг. А энд яг унтах цагаар л наача хамаг юм болж идэг. Нэг юм л юм. Тэгээр өнөөдөр YouTube суугаа олж авсан их тэгээд боддож байгаа юм аа жоохон яриа гэж бодсон. Би бол байсан бол үнэхээр яг тэгж л хэлнэ. Яхаараа миний хүүхэд болсон учраас ялгуурлагдах хэвээр юм бэ. Арчилсан ус шүү дээ. Ямар ерөөсөд би хүүхдээ тэмцээгүй сургуульд нь хөтлж аваачаад гууж түүгээ тий гадны сургуулийг гууж түүгээ дэлхийн шилдэг сургуулийг гууж түүгээ тэнцүүлээд арын алгаараа оруулаад тэгсэн юм уу? Тийм боломжч байхгүй шүү дээ. Миний хүүхэд одоо хин нэгний хүүхэд болсноро яагаад ингэж бусдад ингэж илүү үзэгдээд байгаа. Тэгэл одоо энэ зээлүүд үстэй сургалтын төрийн сангийн зээл энэ боловсролын зээлийн сангийн зээл эн чинь ингэж нийтдээ нэг сая 900 мянган хүүхэд өгсөн байна гэж байна шүү дээ. Сая 900 өгсөн баха би 3 андор өгөх. Энэ хамгийн сайн тайлбар хэлж лээ шүү дээ. Бас үнэн л хэлж лээ шүү дээ.
сайн гараа хөөхдөд өгсөн байна. Одоо бид нэр зүгээр нэг 10 20 улс төрчийнхийг л үлгэж аваад нийтд нь ийм нийтдээ л ингээд дарга нар л авчдсан юм шиг юм яриад байна. Сайн гараа хөөхдөд дотоод гадаад их сургууль зээл тэтгэлэг авсан байна. Тэгэл тэгж байгаа. Тэр зээлийг гаргаж тавихтаа шилдэг боловсон хүчин бэлдээд авъя гэдэг нэгдүгээр зорилго байсан болохоос биш. Амьдралын боломжмуутай айлын хүүхдүүдэд боломжсрал олгыг гэдэг тэл биш өгөхгүй юм. Халамж өвшөхгүй. Энийгээ ч ойлгохгүй, ойлгохыг ч хүсэхгүй. Тэгээ зориудаар ингээд нөгөө эрх баригчтай өөр байдаг хэдл одоо тэгээ сонгуулийн ортцоо одоо тэгээл улаан цан тэгээл дайрчил штт. Тэг бас хилээд нэмэргүй юм чи. Өөрсдөө ерөөсөх голохгүй. Би алаа тайна л. Хэсэгхэн хугацааны дараа яг энэ бэлдсэн маста арт түмэндээ хэрчүүлэг гэдгийг ойлгохгүй. Яг энэ зүгээр хувь хүн талаас өөрийгөө бодох ёстой шүү дээ. Хэсэгхэн хугацааны дараа яг өөрийн таттад идэнэ. Матрин бол юмс 1000 унгаад нэмэр байхгүй. 1000 өөл цашгараад нэмэр байхгүй. Юуны ч нэр өрөөд нэмэр байхгүй. Боломжтой айлын хүүхдүүд төрийн сангаас тэтгэлэг авахгүй байя гэж бодож болно штэ гинэ. Боломжтой байтугай боломжгүй айлыг бид нэр өсөхтэй тэгж өстэй да. Яаж ээж аваасаа эдэн төгрөг авахгүй байх вэ? Бижил бодож өстэй да. Бүх юм тэгш эргэтэй байх юм уугүй юм уу гэдгийг хэлүүлээ бодъё. Тэргээ шийдэж. Арчилсан ус байх юм уу, гүм үү? Тэгээ баяа айлаа, энэ баяа айл. Мөнгөтэй хүн бол тустай хүн. Мөнгөгүй нүдэн жинхэнэ хүн. Мөнгөгүй хүн бол хүн биш. Одоо намайг тэгдэж мөнгөтэй хүмүүст ингэдэг амар долгиндаг, молгиндаг, мөнгөтэй хүнийг өмөрдөг, мөмөрдөг. Тухайн хэлж байгаа хүн өөрөө мөнгө гэж лимиг хардаг учраас мөнгөтэй хүн, мөнгөгүй хоёр юу, хоёр л англиад. Би дандаа зарчим барьж яваад. Энэ ялгуурлан гатурхалт яваад байна. Итгэхийг туулшрал яваад байна. За бүр яг зинхнээс мөнгө яриад ингээд харж байгаа хүмүүс би бүр ингээд төр болгонд тайлбар хийлээд талаа юм да тий. Мэдхийн мэдчихэж байгаа юм чи. Яг мөнгө харж өмөрсөн байна уу гэд ингээд харах юм бол миний ерөнхийдөө зориудаар өмөрч орсон ярьсах манай үзэгчд анддаггүй. Надад ууралтай дандаа хүнтэй ялгууртай байцдаг. Зармийн өмөрдөг энэ. Тэр хүмүүсийг харах юм бол одоо жишээлбэл ингээд зөндөө шүү дээ. Ямар ч мөнгө төл эрх мэдэл юу ч байхгүй зөндөө залуучуудыг би оруулж ирсэн. Эрхтэй эмхтэй. Одоо ингээд би хэлэн. Ер нь бол ингээд би өөрийнхөө ингээд өмөрөөд идэг цаанаасаа ингээд хөдлөөд идэг миний бас дутагдaltaа чанар байхгүй. Цаанаасаа хөдлөөд идэг чанар юу ихээр нийтээр ямар нэг зүйлийг буруугаар ойлгоод тэт нэг талыг бэр туулширч ойлгоод нийтээр ингээд бөмбөгдөөд байгаа үед би тэр бөмбөгдүүлж байгаа хэсгийн үгийг хэлүүлэхийг бөмбөгдүүлж байгаа хэсгийн яг энэ дээр хүмүүс буруу бодоод байна хэтэрхий туулсраад байна гэдгийг л хэлэл нүрээ майжуулдаг шүү дээ. Би тэгэл байнгал тэр замаар л явдаг. Тэглээ би нэг их гоншигдгүй шүү дээ. Яг тэр би өөрөө тийм юм энэ зүв аль нь буруу вэ гэдгийг ерөөхдөө гадарлаад байгаа учраас тэгээд өөрийнх нь ихтгэл өмжилтөд ойролцоо байгаа юм ийм дэмжиж байгаа та би хайпи байдаг учраас зовдгоо харин бүр эсэргээрээ жаргадаг байхгүй. Одоо намайг гарамжаа өгдөг хүнтэй холбоо бол мөнгө төрөг л чихэг төрөгний асуудал байх гэж байна. Бичлэн банктай холбоотой асуудлыг хамгийн анх энэ сэдв бүр явахаас жилийн өмнө би гарамжаа өгдөг хүнтэй ярилцлага хийгээл за өртөж холбоотой юм уу байна. Хөгжлийн банкнаас ингэж ингэж авсан. Тэгээд бүх үл юмний нийл болгоод ингэж тавиал явсан. Яг дээрэмчтэй хойш нь тавиад дээрэмчтэй юусоо ярьдгүй. Одоо тэр ингээ хашгираад байгаа Ардын Баатар болоод улаан нөмөр нөмөрчөг үгээд байгаа эмэгтэй бол юусоо яг дээрэмчтэй бол тоодгүй шүү дээ. Дээрэмчтэй өмөрөө шаарчдаг шүү дээ. За уучлаарай муухай гэж. Одоо та нар хараарай. Яг Ардын намын хід яг голлох хід те одоо энэ засаг болж байгаа Ардын намын дотор хоёр хуваагдсан. Яг засаг болж байгаа нөхдүүдийн талихыг бол тоохгүй шүү дээ. Нөгөө талих нь ингээл одоо Батмрын их баяр маяг. Зоригтой өнөөлсөн. Яг үе энэ таг зуур юм. Бид нар бол хүнийг хэлдэггүй өөрсдөө бид нар хөгжиж явах хэрэгтэй. Өөрөө өөрсдөө зөксөлтгүй хөгжүүлж явах хэрэгтэй.
явж ин да. Тэгээд ер нь бид нэр ингээд юмыг ялгаж салгадаг, тус тус нь ялгаж салгаж ойлгодог болъё гэе. Би бараг нэвтрүүлэг болгон дээрээ, тоон болгон дээрээ хийдэг. Тэгээ одоо энэ нийт дээр шуурад байгаа юм дээр бид нэр ялгаал авч хэрэгтэй. За яа үнэхээр яг зээлийн гэрээгээ зөрчсөн. За дээр нь яг шаардлага хангаагүй хүүхэд тэнцээ явцсан. Ийм тохиолдлууд байх юм бол тэрийг нь салгаж ярина. Аа, сургалтын төрийн сангаас, боловсролын зээлийн сангаас, замун дээр нь нэрэмжит тэтгэлгүүдийг авсан хүн болгон хулгайч, хүн болгоны хүүхэд хулгайчийг хүүхэд гэж ярьж байгаа тэр бүр ингээд нэг хідэн лайкны хойноос нүдээ ухахаас буцахгүй байгаа залуу ялангуяа улс төрчдөө. Та нарын 94 явж байгаа гэдэг бити мартаарай. Ань өчигдрийнхэнтэй тий өнөөдрийнхэнтэй та нар харьцаад ирээдүйн бодлого ярина гэж байхгүй шүү. Ачаагүй. Үнэхээр арчаагүй байна. Би тэр цогтгэрэлт хэлж байгаа. Ер нь багийн нэг юм байна гэсэн. Бид нар баг нэг үе л дээ наад нэг ахарах гад байдгийг чаавс. Би нэг хүүхчийг харагддаг болохоор тэгж маа. Нэг ахарах гад байдгийг. Би чинь тийм бас нэг жоох хүүхдээс биш шүү дээ. Тэ нас ус нэг юм. Багийн л тийм баг юм ээ. Тийм л яг хэн бол ер нь ингээд хэн болох нь ер нь нар залууд баг залуудаар тогтдох нь яг үнэн байхгүй. Ингээл нэг амтэн аргацаасан юм нэг нэлэр. Би тэр постыг хараад үнэхээр дургу хүрсэн. Энэ зээл авсан гэж боловсролын зээлийн сангаас зээл авсан хүүхдүүдийг хөөе хулгайчийн хүүхдээ гэж дуудагч. Та нар тэр профайлын ороод хараарай. Үнэхээр миний зөв үрчих. Тэгээ тийм багийнуд дээр ингээд лайк дараа, тийм багийнуд дээр удирдуул гэх юм бол тэгээд өөрөө дурандаа дөрлүүлэх гэж байгаа үхрэгдэлтэй ялгаа авах гэж бид нэр өөрсдөө. Тийм муха дарангуулагч, тийм муха үзэн ядмаар ялгуурлан гадуурхагчдыг бид нэр лайкаараа дэмжиж өгч юм гэдэг. Ер нь одоо бид нарыг мөнгөтэй мөнгөгүй гэж ялгадаг. Юмыг ин хоёр хүн туйлд хуваахдаа ганцхан шаардлага тавьдаг, мөнгөтэй ба мөнгөгүй, баян ба ядуу гэж ингэж хоёрхан ангилдаг энэ байдлаас бид нар ядаж эхний байдлаар салахгүй бол бид нар бүтэхгүй. Тэгэхээр бүтэхгүй. Бид нар ялгаж салах ёстой бол зээл авсан бүгдийг нь хулгайч гэж болохгүй л дээ. Харин тэргийг л хэлж байгаа. Тэрнээс шиг одоо жишээлбэл яг хулгай хийсэн хүний би өмөрөөд байгаа хэрэг бас биш. Үнэхээр хулгай хийсэн байж бас болно шүү дээ. Ямар ч тэнцгэргүй. Тэгэхээр шилдэг 100 сургууль тэнцгэргүй. 100 айтхуу 2 сууд нь тэнцээгүй. Өөр юм тийм тэр жагсаалтанд байхгүй сургуульд тэнцсэн хүүхдийг сонгож шалгаруулад тэрэнд мөнгө өгсөн энэ тэр тохиолдолд байх юм бол байх юм бол энэ л болохгүй шүү дээ. Энэ л гэмт хэрэг шүү дээ. Энд л хариуцлага тооцох хэрэгтэй. Одоо ингээд нийтэд ил болсон мэдээллүүд дээр ажиллаж байгаа сэтгүүлчдийг уриалж байгаа. Одоо тэнгуү чи өөрөө гэж хэлнэ. Сэтгүүлч болгоо өөр өөр гисэн төрөл зүйлээр барай явдаг. Тэ төрөл зүйлээр барай явна. Би зүгээр ингээд зөвлөж байгаа сурвалжлах хийдэг байсан, сурвалжлагч байсан хүний үг хэлэхэд би нэг л юм хэлж байгаа байхгүй. Наад харж байгаа баримт материалаа таамар, харж байгаа баримт материалаа нэгтлэж хэлж. Одоо тэгээ ингээд за ингээд эцэг их нь боловсролд нь анхаардаг гэж цэцэрхээд байх юм аа. Яг үнэндээ ингээд хөдөөний сургуулиуд яаж ч эцэг их нь боловсролдоо анхаарсан хөдөөний сургууль бол сургалт нь муу. Хотын захын сургуулиуд яаж ч эцэг их нь анхаарат хотын захын сургууль бол хотын захын сургууль. Үнэхээр яаж ч анхаарат тэр хүүхэд тухайн сургуулиас тэр орчноос дэлхийн шилдэг сургуульд тэнцэх хэмжээний болж гарахгүй энэ төр гэдэг. Би боловсролын яамд ажиллаж байхад тийм шүү дээ. Өөрөө нүдэрээ харж байсан тэр төгөлдөртөө л надад нэр сайн нэрийг мартачих. Арганган аймагт сургуульд төгсөөд 10 жил дэ төгсөөд өөрөө Harry Potter гэдэг ном уншаад ээж аав нь ерөөсөө яг тэр юу хүсэж байгааг нь ерөөсөө дэмжиэд интернет тэр үед чинь бас ингээ хөдөө гадаа интернет жоохон тийм. Тэгээ өөрөө ярьжсэн тэр хүүхд над ингээ модем авчиг бай бидээ YouTube үзээд би ер нь хичээл дээр ингээ бүх хичээл дээр онц гарна гэхээс илүүтэй би хилээ айгүйх бэлдмээр байна гэж аав энэ хэлсэн. Аав мэж маань дэмжиэд тэгээ надад ингээ англи дээр ном авч өгөөд би тэгээ Harry Potter-ыг ингээ уншаад тэгээ би бие даагад онлайнаар хичээл үзээд аав ээж маань онлайнаар хичээл суулгаад тэгээ 10 жил аранга 10 жилиг төгсөхдөө англи хэлтэй төгсөөд тэгээ өөрөө
интернетээр судалж байгаа, ютубээр судалж байгаа сургуулиудад apply хийж үзсэн. Өөрийнхөө түүхийг бичээд, эсээгээ гоё бичээд. Тэгээ ингэсэн чи MIT тэнц. MIT чи яг тэр миний яамд ажиллаж байх үед дэлхийн нэг үлээ хоёр ч гэсэн. Тэр хүүхдийг бахархаад би өдөртний сайт сонинуудаар ярьцлага өгүүлээ тавиулжсэн санагдаад байхын. Тэгээ би нэрийн сандгүй шилбэл тэмэл баг. Энэ бол байд нэг жишээ нь энэ баг. Одоо бид нар зөвөр ингээд өнөөдөр ил болж байгааны хэдэн нэрийг хараад оо энэ ч дандаа баяа хэлийн хүүхд авт юм байна. Өө дандаа дарга нарын хүүхдүүд авт юм байна. Тэгэхэр ч нараггүй шүү дээ. Баяа хэлийн хүүхд багаасаа мундаг сургууль, багаасаа хувийн сургууль сургууль ингээд яатсан. Бараг л ингээд хүчээр ингээд мэдлэг суулгацсан юм мундаг хүүхдүүд ингээд мундаг байх нь хараггүй шүү дээ энэ төргээд үгүй байхгүй. Энэ чинь бид нар өнөөдөр дүнгийн 20 30 улс төрчийг харчаал 20 31 мөнгөтэй хүмүүсийг харчаал ард нь байгаа сая гаруй хүүхдийг ариалгаар авсан гэж бодож ирсэн болохгүй шүү дээ. Гэхдээ энэ баг бидний буруусахгүй ч биш. Хүн ер нь таньдгаал олж хардаг. Харахыг л олж хардаг. Тэг харахаал харж байгаа л юм л асуудал та. Тэг цаана сая гаруй хүүхд авсан байж шүү дээ. Агуул явчлаа шүү дээ. Тэр донд ингээд эгэлж ирээ айлын хүүхдөө 48 мянгаар авааг шүү дээ. Тэг өнөөдөр бид нар 20 30 улс төрч 20 30 мөнгө төрөгтэй айлын хүүхдийг харчаад тэр жигтээ энэ боловсролын зээлийн сан бол тэр жигтээ хулгай байсан ч гэдэг юм. Тэгэх юм бол сэтгүүлчд нь ингэж яриад байхаар хүмүүс шууд гэж ойлгоно л да. Сэтгүүлч чинь уг нь яг энийг боловсруулах гэж ингэж сэтгүүлчд байгаа ш. Тэрнээс энийг боловсруулах шатанд ингэж сэтгүүлч гэж байхгүй бол сэтгүүлч бид нарыг яах юм бэ? Яг мэдээлэл гаргаад хайх хүмүүс үлээж авах аргагүй л дээ. Тэгэл улс төрчд нь хоорондоо ингэж улс төрчд нь мэдээлэл зориуд тавиал тэр нь ямар сүрэл дүргүй ингэж хүмүүст хүрээл тэгэл хүмүүс нь ингэж тэгэл явуул л дээ. Энэ хэдэн телевизүүд бүгд хаагдаа зүгээр энэ хэдэн улс төрчдийн хөвлөлт хэвлэлч нар л ажилла л да. Түүч жаага байгаа юм гэхээр боловсруулах гэж байгаа юм. Тэр мэдээллийг нягтлах гэж эцсийн одоо хамгийн эцсийн бүтээгдэхүүнийг л хүрэх гэж сэтгүүлчтэй байгаа шүү. Энэ ийм учиртай юм байна. За жишээлбэл одоо боловсруулалтын зээлийн сан дээр тийхэн дээрэн болжээ гэдэг ингээд мэдээлэл гарлаа л гэж бодоход нэг хин нэг итгээд ингээд тавилаа гэж бодоход аа байж байгаараа юу болсон бэлээ? За боловсруулалтын зээлийн сан гэдэг чинь ямар зорилготой хэзээ байгуулагдсан бэлээ? Хиний зарилгаар, хиний тушаалаар ерөн хэснээ төрөгд өсөлдөг үлээ. А тэрийг хэнд олгодё? Яах гэж олгодё? Хамгийн түрүүлж энийг нь харъя. Тэгэхгүйгээр одоо бид нэр яаж юм гэхээр манай сэтгүүлч бид нэр яаж юм гэхээр зүгээр л ямар байлаар бузар юм бэ? Тэнийг мэдхгүй Монгол манахаас ийм илүү тэнийг сэтгүүл зүйтэй бас байхгүй бах. Байхгүй бах. Би одоо ямар ч хэсэн энд байхтаа л сэтгүүл зүйн яаж ажиллахыг харъя. Ямар ч хэсэн манах шиг биш бах. Ийм тэнийг бол биш бах. Тэник гэдэг үг бүр барайг зөвлөдөөд байгаа. Дэдил үү. Бүр үнэн тэник юм. Бүгд биш шүү. Сайн сэтгүүлч нар би. Нөгөө хэд нөгөө нэг яг ингээд зүгээр ингээд ямар ч амбис баатар болохгүй бол хичээгээл дайраад байхгүй. Тим сэтгүүлч чинь ингээд мөрөөрөө юм аягээд. Тэнгүү тийм мөрөөрөө байдаг хүмүүсийн чинь хүмүүсийн хүүцдгүү янз янзаар ингээд яадаг. Манайх чинь хэлбэрт амар дуртай. Манайх гэлтгүй юу хаа газар тий. Тэгээ нөгөө хэдт маань тэр зүгийн баг маг байхгүй ч юм уу эсвэл тэр зүгийн сонирхолгүй ч юм уу тийм учраас ингэ яадгүй тэр сайн сэтгэлтэй би одоо тэгэл юм хэлэхээсээ төгшөгөл ингэ хараад байж байгаа төгшөгөл хараад байсаа ашиг одоо тэрэнд барьж хэдүүлнэ лээ зур урд ажлаа хийгээе яв нэгэ дуугаа байж тэрнээс ийм наад захын тий хүн хүнийг хөрөнгөтэй айлын хөөхд хөрөнгөгүй айлын хөөхд гэж ялгадаг тэгээ арчилсан орон 30 жил явцсан итгэхгүй тэнийг тгээ сэтгүүлчдэд бид манай үеийнхэн залуучууд дандаа залуучууд нь өөрсдөө ингэж яриад байдаг. Тэгээ нэгнийхээ ярьсан юм шууд үнэн гэж итгэе, шууд шеэрлээ, түгэгээл пүү паа болоо. Хин сэтгүүлч гэх юм бэ? Харсан юмдаа шууд итгэнгүүтээ үзээ ядаал уурлаад тэр эмоцороо дайраад байдаг хүн их сэтгүүлч гэхгүй шүү дээ. Тэрийг зөв үзэгч гэх байхгүй юм шүү. Тэвлэл мэдээллийн байгууллагт ажилладаг хүүхэд. Итгэхгүй. Сая гаруй хүүхэд гэдэг баттай та мөн үү? Боловсролын яамд би өөрөө ажиллаж байсан. Дээр нь боловсролын сайд энэ хамглан өөрөө хилж штеп. Сая гаруй хүүхэд. Бид нэр ингээд анх институтчд гаргаж тавихдаа гадаадын сургуулиудад 80,000 долллараар гээд ингээд ячин зөвхөн тэр хоёр төр фокуслоод зөвхөн тэр зээлийн санг тийм л юм хийх юм шиг бодоод байгаа. Ингээд дотоодын сургуулиудад өгдөг штеп. Дотоодын сургууль сурж байгаа амжиргааны болцоог
онц сурж байгаа хүмүүстэд зээл олгодог. Ажилвал боловсруулалтын сайд намайг байх үеийн боловсруулалтын сайд бол Монголд энэ багшийн хомсдол үүсэл байсан. Сайн хүмүүсд багш болохгүй болоод байсан. Тэнгүүт нь эсэлтийн хэрэг шалтанд 800-аас дээш 800 оноо авах юм бол хэдээс дээш үлээ 650-аас дээш байх юм бол ингээд ингээсээр бод хамгийн дээд оноо авсан хүмүүстэд 100% тэтгэлэг олгодог байсан. Ирчин мэдээж хэрэг боловсруулалтын сангаас тэр сангуудаас л ингээд хөгдөж санхууж явсан. Тэр хүмүүсд тэгж тэтгэлэг авдаг байсан. Гур цалинтай тэтгэлэг энэ төр авч ирсэн шүү дээ. Авдаг шүү дээ. Тэг чи ингээд улстай сайн хүн бэлдэж авах гэж байгаа төрийн бодлого байхгүй. Тэрийг хэрхэн зарцуулсан бэ гэдгийн тусдаа асуудал болохос тэр өөрөө ингээд яваад байгаа нь буруу биш. Дээр нь энийг гадаа дотоод нь сурж байгаа бүх янз янзын хүмүүсд аваад ингээд сая гаруй хүмүүсд авсан байна. Одоо жишээлбэл зүгээр дэлхийн шилдэг 100 сургуулийн хөтөлбөрч нь 13 12 он тэрнээс өмнө байсныг хэлсэн мэдгүй нь амарч 12 13 оноос хойш гээд ингээд одоо хүртэл үргэлжлээд явж байгаа гэхээр чинь тоон багасаал тоог нь басгаад байгаа шүү дээ төсөв хүрэхгүй байна гэж. Тоог нь басгаад одоо ингээд өгч ин чинь жил 100-аар ботход л тэгэл хүчнээ хөгжсөн. Тэгэхээр бид нэр одоо өнөөдөр нэг 20-30 л ус төрчийн 20-30 л бизнесмени хүүхдүүдийг эсвэл ус төрд одоо сүүлийн үед орсон хүмүүсийг 10 жилийн өмнөх зээлээр нь үлгэж аваад ярьж шүү дээ. Тэргээ таад ингээд нэг фэйсбүүкээр харсан хэдэн хүний тоолоод үзээрэй. 30-аас илүү гарахгүй дээ. Тэгээ бид нар 30 хүний асуудал дээр үнэн хутлаа мэдтэхгүй асуудал дээр нийт энэ зээл бол тэр чигтээ хулгай явд юм байна гэж бодно гэдэг бол байж болохгүй шүү дээ. Ер нь төр өөрөө сан банк байгуулад үйл ажиллагаа явуулах нь зөв үү гинэ. Ер нь нийгмийн ашиг тус гэж нэг юм байдаг байхгүй. Нийгмийн ашиг тус. За мэдээж хэрэг ингээд төрийн бүтээмж нэмэгдэх, зах зээл дотор хөрөнгө нэмэгдүүлэхийн тулд компаниудын ашиг орлого энэ төргээд хувийн ашиг сонирхол гэж нэг юм тустай байна. Нийгмийн ашиг тус гэж байдаг байхгүй. Дундын бидний хэрэглэх зүйл. Одоо жишээлбэл юу гэдэг одоо бид нэг хамгийн наазах нь ярих юм бол энэ дулааны шугам сүлжээ. За энэ халаалт малалт те энэ чинь жишээлбэл хөвд хариу цөл юусоо болдгоо байхгүй. Энийг улс өөрөө хийдэг. Яг үүнтэй адилхан бид нэр Монгол улсад хэрэгтэй хүмүүсээ бэлдэж авах гэж байгаа төр юм чинь. Энийг өөрөө хариуцдаг ийм зүйлүүд байх хэвээр. Монгол улсад хэрэгтэй ашигын төлөө биш. Монгол улсад хэрэгтэй томоохон мега төслүүдийг хэрэгжүүлэхин тулд өөрсдийн гэсэн хөгжлийн банктай байдаг. Ашигын төлөө биш гэдэг ч юм уу. Энэ нь утгаараа шал өөр асуудал. Тэрнээс биш ингээд төр юм байгуулаад төр ингээд бүгдийг хамаалал байх гэдэг бол буруу л та. Зүгээр яг нийгмийн ашиг тусаа бодсон юмнууд дээр бол ийм бодлогын чанартай юмнуудыг төр өөрөө хариуцж яхах нь зөв ба. Тэр зээл тэглэлтийн тал дээр санаагаа хэлдэе. 2000 оны нэр устсан ямар учиртай юм болоо. Тэр яг устсан гэж гэдэгчтэй бид бол тэр устдагсан байноу, яасан байноу хамаагүйгээр яг үнэхээр зээл олгоод мөнгө гарсан бол тэр банкны хуулийг хараал болоо шүү дээ. Шилжүүлгийн түүхүүдийг хараал болоо шүү. Сургалтын төрийн сангийн тэр данснаас хизээнээс хизээ хүртэл ямар гүйлгээний утгатай ямар мөнгө гарсан бэ гэдгийг арилаг үлээх шүү. Тэр босрлын яамд нэг компьютер дээр байгаа хүмүүсийн нэрээр алга болох юуч биш шүү дээ. Тэгээд алга болцсон байгаль гэдэг л. Тэгээд тэр алга болгсон нөхрийн байрч байгаа шоронд хийгээд. А тэгээд бүх мэдээлэл алга болцлоо гэсэн биш. Мөнгө мөрт. Тэр бүгдийн араас нь хөвгөл олчихсон тэр санаа зовдох юм биш. Тэрийг авалчих хэвээр. А зүгээр зээлийг аваад яагаад хаасан бэ гэдэг чинь тустаас. Хааж болохгүй зүйл биш шүү дээ. Энд чинь ямар нэгэн зүйл чи ихэлсэн бол төгсөн шүү дээ. Хаахта яг журмынхын дагуу таасан байноуг үдийг нягтлах л өстө шүү дээ. Үнэхээр эргэлзэж байгаа бол цагдаа төгс өстө. А тэгээд цагдаа шалах өстө. Үнэхээр эргэлзэж байгаа бол. Тэгээс хаасан болгон буруу биш шүү дээ бас. Ер нь юм болгон буруу юм болгон зөв биш шүү дээ. Тэгээд бид нар ингээ хитрхий туулшилснараа бүр ингээ юма бүр чухал юма бүр ингээ далд ортол. Одоо ингээд хин Монголд очиж ажиллах юм. Сургалтын төрийн сан боловсролын зээлийн сангаас зээл тэтгэлэг аваад баярлаад за би одоо Монгол орондоо ч төгсөөд одоо нэрээ би энэ их орныхоо ачиг хариулан даа энэ төргээ бодсон байжсэн чинь хулгаачаа гэд тэр ирэхийг хүсэхгүй шүү дээ. Тэр энд ингэж Монгол дээр 5 жил ажилласан дор болвол Америктээ байд юм уу, Англида, Канадада, Австралида хэдэн жил ажиллажгаад мөнгө нь өгөөд ашиг салъя гэж бодсон шүү дээ.
Монгол тэр хүнд мөнгө зарцуулсан ямар ч үр ашигаа хүртэхгүй өнгөрч байгаа хэрэг. Уг нь бол Монгол улстай авчираад энэ гадаад улс оронд мэдсэн шатсан сурсан зүйлүүдээ Монголд авчираад иргэн тойрон ер нь ингээд нэг хүн юм үзсэл ирэх гэдэг бол зүгээр Монголын хаалгаар орж ирэхтэй л ашиг тус өгчих. Ашиг тус одоо бид нар ингээд ашиг тус гавиа гэдэг нэг заавал нэг хин нэгэндээ том хандив өгдөг. Эсвэл энэ тэнд нэг байшин барилга суурга усагдаг тий. Ямар нэг байдлаар ингээд нүрт гарт нь баригддаг юм их гавиа гэж үздэг гэдэг. Яг гарт баригддаггүй нүдэнд үзэгддэггүй ашиг тус гэдэг бол бүр асар их штэ. Тэрний хүчин төмөр хүн төрлөختөө оюун ухаантай хүн төрлөختөө ингээд хөгжөөд нэг юм шиг ингээд байж байгаа. Нэг дэлхийн шилдэг сургууль сураад төгсөөд ирсэн залуу гэдэг бол тухайн ажиллаж байгаа ажлын газар тухайн одоо чиглэлийнхаа салбарт асар том оюуны хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа. Тэрний хойноос л Монгол хөрөнгө оруулах гэсэн чинь. Тэгсэн чинь одоо тэрний ч хөөхт авлаа, энэний ч хөөхт авлаа. Тэр их цэг гэдэг. Хяналтыг яаж сайжруулах вэ? Хяналтыг сайжруулах ганц л арга байна. Энэ юу ч жам ёсны асуудал байхгүй. Одоо чинь би түрүү хэлсэн шүү дээ. Кембрижийн сургуультай шинэ нэрэн шинэ эхлэл гэдэг сургууль дээр зүгээр тэр онооны цуутын бутархад дээр л бүр ингээд аюул болдсон шүү дээ. 98,000-ы багы 98,000-ы гэх юм болов уу те. 98,000-ы тед гэдэг оноо аваад яг хэдэн хүүхдийн доор ороод 0,100-ы тедэн оноогоор доор ороод бүүн алаан болдгоо байхгүй. Тэнд ямар ч арын хаалга байх боломж байхгүй. Зүгээр яг нэрсэр сонсохноо тэр шалгалт ингээд дууссаны дараа яг ойрхон байсан хүүхдүүд тэр оноо их ойрхон байсан хүүхдүүдийг хандин бандрын анги энтэр гэж нээгээд тэгээд авдаг юм шиг байна. Тэрийг бас өөрсдөө мэддэг тэр сургуульд сурж байгаа, сурах гэж байгаа, сургаж ирсэн хүмүүсийн тэр бас мэддэг. Тийм юм шиг. Тэрнтэй адилхан яаж энэ хяналт сайжруулах вэ гэх юм бол чиглэл одоо энэ сургуулийн зээлээр, боловсролын сангийн зээл, сургуулийн төрийн сангийн зээлээр тэтгэлэг авч гадагшаа явж байгаа хүмүүс тэр яаж хяналт тогтоох вэ гэх юм бол энэ нээлттэй явдаг. Нээлттэй явт нэгдүгээрт, хоёрдугаарт өрсөлдөгчд олон болж ижил энэ шодрог болж ижил. Шилдэгч цөөн л байгаа. Тэгээ мэдээлэлд өөр байдлаа ашиглаж гээд байгаа юм. Би бас энэ дээр амар эсрэг байр суурьтай байдаг. Яг тэр би өөрө боловсролын яам 4 жил ажиллаж байсан. Тэтгэлэг зарлагдлаа гэдэг мэдээг бид нэр тараадаг байхгүй ингээ тараагаад. Хөө сайтуудаар тараагаад ингээл байж болох бүх үнийг тараагаад өгчих гуугаал. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр ингээ тараах гэхээр гэрээ нэхэл өдөөс хамтран ажиллах гэрээ байгуулах. Байгууллагаа танаахтай гэрээ хийж мэдээ гэж нэмжүүлнэ. Уг нь нийгэм хэрэгтэй юм баа. Гэтэл мөнгө нэхээс олчдаг хэвлэл. Тэгээд амжуулж өгдөггүй. За дамжуулсан ч гэсэн тэрийг хүмүүс нь ингээд нэг тийж ойшоож авч хилцдэггүй. Тэгчээд өөрөөсөө ингээд нүдчгээ таглаж хажуугаар нь өнгөрчөөд дараа нь тэр мэдсэн хүмүүсийн мэдээлэлд ойр байдлаа ашигласан гээл. Ингээд бусдад буруу байгаа. Ер нь бусдад буруу ч их шиг амрах юм даа. Хүн өөрөө өөргөө толон тарддаг болсон цагаас л хаш хөгжиж эхэл. Тол ашиглаж сурах хэрэгтэй байхгүй юу? Сэтгэл дотроо, өөрийнхөө оюун санаанд, бодолд би хаана явж чинь би хий юм бэ? Хин чамаа юу ч хэлэхээс үл хамааран би хий юм бэ гэдэг өөрөө өөргөө толддог байх хэрэгтэй. Тэгвгүй ингээд юм болгоом буруутаа, бусад хүн буруутаа. Тэгэд ингээд яваад тэрийгээ тэгэд бусдаас ялна ихэл тэгэлцгээл тэрэнд нь түлчтэн бөөнөрө яг тийм нийгмийн тим юм руу чийж голдчаад тэгээ нэг шудрагын дүр тоглоод хүссэн атсныхаа шудраг. Шудраг байна гэдэг чинь ой монголчуудаа энэ бүх монгол бүх хүн уурлж исэн чамаагүй монголчуудаа уучлаарай манай харчилсан орон үнцэн үйлдэ ингээд цаасан гарал өгсөн аж байдал хөрөнгө чинийгээр ялгарлахгүй гэсэн. Тэм учраас хэний ч хүүхдөөс энэ сургуулийн тэмцсэн бол авах хэрэгтэй гэж хэлээ сууж байгаа сэтгүүлчийг шудраг сэтгүүлч гэдэг болохоос биш. Энэ мөнгөтэй айлын хүүхд яхаараа мөнгөцөндөө мөнгөтэй юм бийж яхаар аав ээжээс авахгүй тэтгэлэг авах гэдэг нь тэнэлтэй байж идэггүй байхгүй. Энэ чи зүгээр тэнэг сэтгүүлч гэсэн үг шүү дээ. Яг энэ тэнэг сэтгүүлч байгааг ерөөсөө би ерөөсөө хүсэхгүй байна. Яг сэтгүүлч болчих юмсан гэж бодоод яваад байна. Сэтгүүлч болчих юмсан гэж бодоод одоо өөрийгөө хөгжүүлээ сурын барий гэд ингээд зориглоод яг үнэндээ мангар тэнэг зориг гаргаад ирдсэн одоо би сар болсон чи янз янзэлийн бодгоч чи бүгд байж болох
байж бол хамаг юм аа, энд ингээд ер нь хэдхэн сарын дотор дуусгах юм биш үү гэсэн бодол байж байна. Бас чанга юм байна. Тийм л байдэн да, байна да. Тэгээ ер нь буруутаа бол буруутаа гэм яг баталгаа нотлогоотой. Төлс юм уу, төлөөгүй юм уу? Үгээр зэлийн тэтгэлгийн шаардлага хангасан юм уу, ангаагүй юм уу гэдэг ялгаж ярихгүйгээр тэр ч авсан байна, энэ ч авсан байна, шон дүүжилж байгаа бол тэр дүүжлүүлж байгаа хүмүүс бити хуц гэж хэлээ. Устсан гэдэг байгаа материалын компьютерийн мэдлэгтэй хүн бас гаргаад ирж болдог штэ. Тэр устгсан компьютерийн доллар хэрэгтэй. Энэ нь хард мардын аваа явсан ч хэлвэ нэг юм яриадээс. Миний ярьцлагаар анх энэ хамгийн сайд юм ярьжилсэн. Гэхдээ тэр бол яг гол нь бид нэр мөнгө хайцсан бай гэдгийг асууад байгаа штэ. Тэгэхээр мөнгө бол мөртө. Тэрийг олыг үл ямар ч тэр устсан гэдэг мэдээлэлд нь хуурдахгүй байх боломжтой. Хүн болгон өнөөгийн харсан өнцгөр харахгүй, аавс чиний харсан өнцгөр харахгүй байгаад л учир байгаа та. Тэмээс энэ тэр би бол хөөхөн ярмааргүй юм уу? Тэр өнөрөө бол намайг дандаа ингэж тэгжил өгдөг яг хүн. Хүн дээр гисэж хүн тоогддог хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд тэгжил өг. Надад бол тийм сонирхол алга. Хүмүүс нэг таалагдах гэдэг сонирхол алга. Хүнд их таалагдана гэдэг чинь өөрөө зовлон байхгүй. Ер нь юмтай хүнд хамгийн их зовдөг шүү дээ. Хөрөнгөтэй хүн хамгийн их зовдөг таадилхан. Хүнд их хайрлагдсан хүн чинь өөрөөрөө байж болохгүй болчдөг байхгүй. Тэм учраас өөрөөрөө байх эрх чөлөөтэй байхын тулд анхнаасаа их тэргийл барай явах хэрэгтэй. Хүмүүс юу гэх нь хамаагүй тийм байхгүй ээ. Гэл одоо чилэл ган төмөр сайдын охин охин гэл яриалаа. Яхаараа ган төмөр сайдын охин болохоор тэр хулан гэж охин дэлхийд ихний 10 жигсдэг 10 дотор багтдаг сургуулийг сургуульд тэнцээд ихний 2 жилийнхэн төлбөрийг өөрөө төлөө сүүлийн 2 жилийнхэн төлбөрийг бүр аргагүйтэд ингээд усаасаа гуугаад авч болдгүй бүх шаардлагыг хангаж тэнцчихэд компьютер шинжлэх ухаан компьютер сайенс тийм мэдээллийн технологитой холбоотой тийм чиглэлээр сурсан баха сурсан байлээ мэрэгжлийн чиглэл нь тэргүүлэх мэрэгжлийн чиглэл мөн өмнө шаардлаган дэлхийн шилдэг 100 мөнгө өмнө за боли 50 10 бүр те 20 10 гэсэн чи бүр аль шаардлагаар нь бүгдэнд нь орчиж байгаа юм чинь тэгээд аван сайд гэдэг сайд байсан шүү. Тэр чинь 16-аас 17 он сайд байсан гэдэг утгаараа тэгээд тэр зээлээс татгалцдаг. Тэр ягаад бидний өмнөөс тийж ял үрэхтэй болчихдг юм. Би ган төмөр сайдыг битүү өөрчлөх үү гэж бодож байгаа. Одоо энэ хөвлөлт мэдлэгэндээ таарах юм бол би уул цаг удаж чана л та. Би яамд нь хөвлөлт төлөөлөгч байсан. Туслах муслах байгаагүй шүү, хэвлийн төлөөлөгч байсан. Энэ тийм хэвлийнхэндээ таард битүү хуцаа гэж хэлэх хэрэгтэй. Миний охин шаардлага нь хангасан. Тэгээ миний охин бас бусд хүүхдүүдтэй адил эрэгтэй юм байна үстэй. Шаардлага хангалал болоо. Тэгвэл анханасаа энэ дээлийг тэтгэлэг энэ төрийг зарлагтаа сонгон шалгуулалтын даргын хөвгт байж болохгүй энэ төр гэж тавихгүй юм. Үнцэн хүлээ зөрчөд. Монгол улсын хэдэн нас хүртэлх хүүхэд байна гэдэг шалгуур л байна шүү. Тэгээ Монгол улсын иргэн шүү дээ. Тэр ч удаа тэгэд юу л өстой хуцаа л юм. Яа тэгэл сонгохгүй сонгохгүй л зам биш заяа юм шиг. Ер нь бол сайхан цаг үе ирнэ. Бид тэрийг ойлгодог, тэрийг мэддэг цаг үе ирнэ. Тэр уултал тэгэл гараа илэндээ аваад тэг хуцаасаа сууж явах хэрэгтэй. Амтны аманд ороо л нэг юм таг галзуу хэдэн юмнуудад араасаа хилдүүлээл хөөгдүүлээл тэгм босаараа дормжлуулаад байж байгаа юм шаашаарсан байт. Энэ залуу улс төрч ялангуяа энэ залуу улс төрчдгийг хэлж байгаа. Адоноос юм тэнэг хүмүүс дээрлэхүү тэнэг тэнэг сэтгүүлчтэй дээрлэхүүлэх болох хэрэгтэй шээ. Ичих хэрэгтэй шээ. Хүмүүс баалуулахаасаа биш наа тэнэг сэтгүүлчтэй тэнэг гаргалгаагүй ямар ч тийм утгагүй зарчимгүй юмнд нь дайруулж майруулдаг болох хэрэгтэй. Бид хууц гэж хэлэх хэрэгтэй шээ. Бодлоо фабурж байгаа оронд хүмүүний өдөөс хараад хууц гэж хэл сурах хэрэгтэй шээ. Тэгэхээр зарчим битгэл юмжил байт юм байна. Яасан гэж өөрчлөлтгүй байгаа юм. Их гимшээл хулгамаад нүд мөдөнд шалааргүйгээл дайлд шв. Хүүхдийнхээ амжилтыг тэгж доош нь хийх ямар шаардлага байхгүй. Хүүхд нь тэнд дэлхийн шилдэг сургуульд тэнцсэн баг чинь. Тэр хүүхдүүд нь ч гэсэн хэлэх хэрэгтэй шв. Аа вэж та одоо яагаад байгаа юм бэ? Миний амжилт амжилт биш юм уу? Таны хүүхд байх нь миний ял юм аа шин. Аавчтай хэлэх хэрэгтэй шүү. Одоо тэр ингэж хулгайч араа дуудулж байгаа юм уу? Намчин цогтэрл мэрэлж гшиг юм уу? Багийнудад ингэж хулгайч молгайч араа дуудулж байгаа хүмүүс бүгд тэрийг нэгдэж байгаа дэсэргүүлсээр хэлэх хэрэгтэй.
Кинчил хилтэй хамт шүү. Яахаараа ингээд төрөөс тавьсан, өөртөө танаас нь дилгээ тавьсан боломжийг нь эдлсэний төлөө хулгайчийг хүүхэд хулгайчаараа дуудаулаа гэж дээ. Тийм байхгүй. За нэг юм байна. Яастаа нөө фейсбүүкийн лайв дээр явах шиг болцсон аач. Ихтэй дээр лайв хийж байгаа. Түг их өгөгчдгийг сүнтэй хийчихдэг гэж. За ингээд цаг гарна юм болцсон байна. Та нар маань фейсбүүк ашиглах нь цаашаа фейсбүүк руу тавиад өгөөрэй. Шеэрлээд өгөөрэй. Тэгээ би лайва дуусгая. Өөр асуулт сонирхох юм юу байна? Би ч өөр хэлье гэж бодсон юм юу байгаа блээ. Их тийм байна аа. Тэгээ сэтгүүл шүднэр хөгжихгүйгээр явахгүй энэ ус. Наазах нь мэдээлэл нэгтэлдэг болохгүй л юм бүтгүй. Сэтгэл хөдлөлтөө удирдахдаг байж вирусс болохгүй. Нийгэмд онцгой ач холбогдолтой цагдаа шүүх эмч мөн үү? Сэтгүүлч. Хүний хувь заяа, амь амьдрал, эрх чөлөө тэй холбоотой шууд холбогддог ажил хийдэг хүмүүс хамгийн нэг дүрм сэтгэл хөдлөлөө хойш нь хандах. Би хаяа чаддгүй байхгүй. Өрөвдөд өгдөг нэг юм өнөрөө баалуулж байгаа хүнийг өрөвдсөн. Одоо миний дутагдaltaй. Одоо энэ манас алга болоос гэж би бодож байгаа. Яг гэхдээ зарчмын хөвд зүв байгаад байхад тэрийг буруугаар мушгаа дээр нь тэрийг ойлгохгүй олон нийт нь барьж аваад байгааг өмөрх нь бас тийм буруу зүйл биш хаа гэж бодож байгаа. Намайг юм мөнгө харж өмөрдөг энэ төр гэдэг нь мөнгө биш дүр ингээд бүр мөнгөний ингээд алгасаад байгаа юм. Би хөдөлмөрч хүмүүс дуртай. Би ер нь ямар хүн мөнгөтэй байдаггүй гэвэл хөдөлмөрч хүн мөнгөтэй байдаг гэдэг бүр 100% ихтэй байдаг. За хөдөлмөрн дотор олон анги хэрэгтэн. Та хулгайч байна уу? Тэ. Тэ. Ажилсаг сайн бизнесмен, инновац хийцэн байна уу? Тэ. Ямар ч үсэн мөнгөтэй өвөө хүн бол хөдөлмөрч хүн байдаг. Гэтэ мэдээч би мөнгөтэй хулгайчийг өмөрч үзээгөө. Мөрөгчгүй баг. Тэр чинь хулгайч шүү дээ. Бусдын юм хулгайлдаг. А би бизнес эрхлэгчдийг өмгүүлж ирсэн. Өмгүүлдэг. Өмгүүлэгч ёстой. Ягаад гэхээр тэдний нуруунд дээр явдаг. Сайн ингээд топ 100 аж ахуй нэг жид ингээд төр өөрөө ингээд хурж ирээ шагнал гардуулдаг байгаа сте. За та нар ингээд татвар төлөгч топ 100-ийн нэг шүү. Ерөөх сайт нь өөрөө гарч ирээл бүхэл зүйл гар барайл. Яагаад ингэж амар хүндлээд байна вэ гэхээр эднэрийн нуруунд дээр эднэрээс урааж авсан татвараар бид нэр сургуул, цэцэрлэг, энэ зам харилцаа, тог захилгаан, энэ нийгмийн нийгэмд ашиг тусаа өгдөг энэ зүйлүүд чинь хөрөнгө оруулдаг байхгүй. Бид нэр улс төрчдийн үрэх мөнгийг нь олж өгдөг байхгүй. Одоо бид нэр мөнгөтэй хүмүүс дургуу гэдэг нэрэтлэр баахан хөдөлмөрч мөл бүгднийг ингээм Монголоос хөөж зайлуулчаад тэгээд эцэс төгсгөлтөнд мөнгөгүй болоод эхлэхээр альжууд хавиргаас хулгай хийгээд дээрэмдээд ингээд бүр нэг нэгээ дуусгаад ингээд бүгд жигд юучху Венесвел шиг юучху тэрэгэн дээр мөнгөө төрж яваад тал хөдөлтөж авдаг. Тэгээд тэрэндээ Америк нэгц ус буруутай гэдэг тэнэгтээ сууж идэг ийм л арт хүм болох зам руу яваад байгаа. Тэрийг ингээд өнөө цагийн сэтгүүлчд хийгээд байгаа хөөхгүй. Тэгээд тедэртэй ч үдсээр залхаж штт. Гэтэ дугаа байхгүй ээ. Дугаа байхгүй. Дугаа ингээд нэг оншигнол жангнол дээр л хүлээд ингээд аамаа барээд өмчгэ талбай явна гэж байхгүй. 70 хүн байна. Болохгүй юм өдөөс их юм бол хуцаа л гэнэ. Хуц гэдэг чинь ярих гоё юу гэж. Тэг хуцаа. Тэр гарид идэх хүнийг улаан болоор орж ирлээ. Би гадаад дөө. Би гадаад сар гар уулж байна. Би хэсэгтээ очихгүй. Сурах гад явж байгаа. Сэлэр батны тусламжтайгаар олж авсан үг нэ. Яг сэлэр батны тусламжтайгаар гэж гэдэггүй бас тэгж хэлж болж магадгүй юм гэдэг. Би нэг бүхэл юм надад хэлж байгаа юм чи надад байгаа юмнууд юм гэл сарчингаад үзэлцлээ шүү дээ. Би өөрөө нэг юм мэдэхгүй, миний юм мэдэхгүй юм шинжилтэй. Тэгээ өөрөө юм мэдэхгүй болсон учраас мэдэхгүй. Ин Google-тэй яаж харьцдаг энэ төрөө мэдэхгүй. Тэгээ судлаад яваад гэж чадахгүй. Тэгээл тэрнээсээ болол ухандал муухарлал тэгэл ганцаараа ингээд хугацаа алдаад яваад байсан гэлээ. Сүүлд нь мэддэг чаддаг хүмүүс нь би нэг суугаа алдцлаа гэж пост оруулсан чинь мэддэг чаддаг хүмүүс нь орж ирээд ингээд яваа гэд надад зааж зөвлөсний дагуу архан жаа тэгээд ашгүй нэг сая сүүлийн 10 хоног дотор болоод тавлаа. Тэгээд надад тусалсан
бүх хүнд маш их баярлалаа. Өөртөө харж байгаа болов уу? Эцэг Монголд ирэх вэ? Юугаар сурч байгаа? Нийгмийн ухаанаар сурч байгаа, сурхаар болж байгаа. Тэгээ ер нь бол сургуулаад төгсч чадчих л очих гэж бодоод байна. Тэгээд өөртөө ер нь юмд итгэлтэй байгаад байгаа зүгээр сурах тал дээр нэг тийм ам бардам хэлж чадахгүй. Яг тэгэхээр дэлхийн том сургууль гэдэг бол дэлхийн том сургуулийг л хэлнэ. Тэр нэг цээжээ илтсэн болгоныг ороод идэггүй юм байгаа. Орсон ч гэсэн тэгээл төгсчдөг юм гэдэг бол хэцүү. Тиймээс би зүгээр ямар ч хэлсэн сурахаар ирсэн л гэж хэлж байгаа. Тэгээ төгсснээхээ дараа төгсчлөө гэдэг баяртай мэдээ уалцахыг мөрөөдөл ингээд байж байгаа. Ямар ч хэлсэн хажуугаар нь ажил хийхгүй гэж бодож одоо байж болох бүхэл юмаа зараад ирлээ. Тэгээл бүх цагаа хичээлдээ зарцуулна гэж бодож ирсэн. Тэгэл болох бах. Би одоо ямар ч ари хаалга хүсээд над шиг багаса боловсролтой анхаараагүй хүнд тэр зээл тусламж болохгүй. Нүд нь хэр байна да? Хараа асуудалгүй нүд өст байгаа юу? Одоо шилээ аваад тарина. Энд ирсэнээс хойш би нөгөө араам зөөхөө болсон. Жохоо өөртөө тасъя гээд 20 гаруй жил, 23 24 жил ингээд шил зүүчхээр өөрийнхөө нүдэнд тасдгүй юм билээ. Харамутаа байж байгаа. Тэгээд шилээ аваад ингээд нүд мүдэ толин тараад өөрийнхөө царайнд ер нь тасдгүй юм билээ. Тэгсэн чинь Япон эмч тэгжсэн чи тэгдэмээ хүн ер нь ингээд царайндаа тасдгүй. Дээр нь шил зүүхээр ингээд хүний нүд ингээд хоошо ширгээд ингээд яатсан байдгийг ширгээж гэж хэлээгүй юм арай муухай. Зүгээр ингээд өөр болцсон байт юм а. Тэрний жил орчимын дараа гайг болтын тэр болтол чинь шилгүү араам зүгүүд гэж болно. Япон эмч зүүүлсэн. Тэнгүүт нь би шилгүү араам зүгөө яваад гэсэн байхгүй. Тэгээд энд ирээд авчлаа. Би одоо тасгаал байж байгаа. Шилгүү царайндаа тас өгөхгүй л байна. Одоо арай гайг бол. Соёлын шокнд тэр орчин. Би Америкт анхудаа ирж байгаа юм биш л те. Олон удаа ирж байсан. Олон жил юмс. Хамгийн 10 жилийн өмнө Сан Франциско, Даллас, Сантамато гэдэг нэртэй аялж ирсэн. Ирсэн гадарлан. Гэхдээ яг амьдрах гэж ирэн гэдэг бол бас гад өөр юм байна. Шокрохгүй байх. Зүгээр соёлын ялгаанд бол нэг тийж орохгүй байх. Тийм. Тэрнээс үү амьдрах гэж үзэхээр жоохон бас хэцүү юм байна. Тэгээд эндхийн бас мундаг мундаг залуучууд байна. Нью-Йоркийн сургуулийг төгсөж байгаа. Одоо манай энэ Lemon Press гэдэг тайд мэдгүй л үүтэй одоо энэ зах зээлийн эдийн засгийн мэдээллийг хамгийн энгийнээр бид нарт өгч Lemon Press-ийн золоо гэж залуу Нью-Йоркийн сургууль дэлхийн одоо шилдэг 32 зэрэгтэй байгаа сургуулийг төгсөөд Fulbright-ийн тэтгэлгээр сурж төгсөөд одоо Америкаас шинэ сая төгсөлтийн баяр нь болсон. Би бас хараад баярлалаа. Өмнөөс нь баярлалаа. Тэгэл байжалаа. Колумбик сургуульд манай Монгол эмэгтэйчүүд бас зөндөө сурдгийн. Колумбик сургууль сурдаг нэг эмэгтэй бас надад маш их туслаж байгаа. Энтхийн нөө Монгол залуучууд яг ингээд сургууль сурж байгаа залуучууд үнэхээр бахархмаа. Дэрэгдэн бас ингээд байхаар ичмэрч юм шиг тий. Одоо би ингээд өөрийнхөө нас ил бодсон зэрэг. Тэгээ одоо ингээд сурна гээл ирдсэн. Заримдаас ичхий тэр залуучуудаас. Тэгээ тэр залуучуудаас зөндөө гоё гоё залуучууд байна. Тэгээ Нью-Йоркийн хамгийн өндөр үнэтэй хотод нь ирдсэн. Тэгээ ингээд сурна гээд хамгийн лагдсан сурна гээд Колумбик сургууль чинь бас одоо эхний шилдэг 20 идэд байна уу хараг тийм байх шүү. Нилэн дээр өгөрөө байгаа юм зүгээр. Тэгээд энэ мундаг мундаг сургууль сурдаг мундаг залуучуудыг хараа бахархаал. Тэд нэрээ суралцаал ингээд байж энэ да. Гаднаас өгдөг тэтгэлэг өөртөө тэтгэлэг тэтгэлэг. Наа түмнээс ярьслага аваад подкаст хийгээрээ тэгвэл олон хүмүүс тэрэг болох уу? Би тэгнэ. Одоо энэ золотой би гоё гадаадд сурах тухай одоо ялангуяа зээл тэтгэлэг би энэ сэдвэр одоо гарсныхч тийм зологийн завыг харж агаад золотой гоё яриа хийж оруулнаа. Lemon Press. Тэгээ ер нь Lemon Press-ийн зорилго өөрийнх нь зорилго тий. Тэгээ одоо энд ингээд эдийн засгаар санхүүгээр сураад Монголд очиод яг яах гэж байгаа тий. Lemon Press ажилуулах гэж байгаа юм уу?
Яг юу бодож сурдээ? Ер нь гэж залуучууд юу бодож сурдээ? Тэр нь гадаад амьдрал юу болж байгааг ойлгохтой юм. Зөндөө ярих сэдв байгаа те. Би золоотой гоё яриа хийгээд явуулнаа. Тэг золоогоос ус өөрөөс нь асуугаагүй байгаа. Нэг том том тэгнэ нэгнэ хэрэгч учраас танилцсанаа айгуу том юм бодож таам шүү. Тэг ямар ч өөрөөс нь асууж зөвшөөрвөл ийм яриа болноо. Нас би тархиа олохгүй. Яг үнэн би тарих гэснээс ингээл ер нь 40 төгссөн асууд ер нь тэгэл би тарих хоёр бол бас л хоригсцсан байх юм байна. Хоригсцсан байх юм байна. Бас нэг гайгүй спорт хийгээд дэх тултаал гэхээс биш одоо бас л ер нь чанга юм байна шүү. Гэтэе явнаа. Сургалтаар явж байгаа мó гээд сургууль сурах гээд ирсэн баг. За хүлээж ийя гэнэ. Тэгээрээ би золоогоос өөрөөс нь асуунаа. Үнэн хөдөлмөрсөн хүмүүс мөнгөтэй амьдрал сайхан байна. Зовлон зүтгэрөө үзад туйлаад үнэн яг ингээд юм үзсэн амьдрал үзсэн хүмүүс гэдэг нь шал өөр. Тэдний хөвгдүүд шал өөр байдаг. Гинт баяжигчийн хүүхднэр бол хүүхдүүд бас амтшгүй байдаг. Гинт баяжигчийн хүүхдүүд бол гинт баяжигчийн хүүхдүүд байдаг. Тэр хүүхэд сургууль мургуул ерөөсөө сонирхдаггүй болсоо сонирхдаггүй. Тэгээд аав ээж нь мөнгө өгвөл тэргүй шоуда дуусдаг тийм хүмүүс гадаа дотоодгүй байна. Нэг тийм өндөр рангтай биш Америкт сурна гэдэг нэг сургуульд очсон. Тэндээ сурдгүй шоудаал ингээд явж идэх юм дээ л хүүхдүүд байна, залуучууд байна. Харин хичээгээд мэрэгэд яваа төгссөн бид нар одоо байрч идээд алч идээд тулгаж чарна дуудаж байна. Энэ болохгүй л гэдэг. Лемон пресс мэднэ. Санхүүгийн талаар мэдлэггүй байсан. Лемон прессийг хамаг юм аа. Лемон прессээс хамаг юм аа мэдэж авсан. Яг үнэн шүү. Одоо энэ манай сэтгүүлч тэр ашигладаг байгаа. Би их ашигладаг. Лемон прессийг тоон дээр тодорхой ингээд нэг тоо баримтнууд төр надад бэлэн юм дата өгдөг юм. Лемон пресс. Өглөө болгоо. Ингээд шүү. Оо тийм үү. Би тэрийг өөрөө хайж яваадах шаардлагагүй. Медиагийн нэг гоё нэг. Тэгээ 7 цагт яг лемон пресс надад мэйл ирж одоо дагсан хүн болгонд очно л да. Тэгээ лемон прессээс ирсэн тэр захим сонинг уншсанаар миний өдөр эхэлдэг. Яг босоод 0-д ороод тэрийгэ уншаад суух орно. Янзын сагаан цэвэрч чад. Хэрэггүй юмаа гаргаад хэрэгтэй юмаа дээгүүр суулгаа. Суугаа авсан баяр үргээ. Хоёр дахь холцоод байдаг. Суугийг нь хайгаад байдгүй. Гайхаа 40 он байл болдгүй. Харин тийм ээ баярлаа. Харин тийм суугаа олсон. Тэгээд хэсэгтэй улаан бол нөтрөлөг энэ телевизээр гарахгүй. Гадаадд сурах гээд явж байна. Сүүлд олж ирсэн хүмүүстэйгээ жоох ингээд ярьж байгаа шүү манайхаа ойлгоор. Тэгээд сурах гээд Америкт ирсэн байна. Хамаг юм аа. Шилдээд ингээд ирсэн байгаа. Тэгээд эндээсээ болж игэл нэрсээр нөтрөлөгдөөс хийх санаатай байгаа. Ийшээ бас янз янзын төрийн ажилтал малчтал болох юм бол санал манал тавиад те нөгөө хүмүүстэй бас гоё юм ярьслаг маршлах хийгээд байж болох нэвтрүүлгүүдээр нь залуулах хийгээд байгааг бодноо. Яг тэр би чинь өөрөө нөгөө амар ажилтай амар дуртай, мэрэгжилтэй амар дуртай байхгүй. Хүмүүсээс энийг хайж чадахгүй. Товч томоод нь гоё үргэлжлүүлэх үстэй гээд товч томоодоо харин би үргэлжлүүлэх санаатай байгаа. Гэтэл энэ өмнөх шигээ ингэж чанартай хийж чадахгүй хаа хийцлийн хувьд. Тэгээд би хийхийг хичээнэ. Ямар ч байсан энэ бол одоо ингээд клонос хийж эхэлнэ. Яг тэр юунууд болчлоо. Тэгээ миний нэг өөрөө эдит хийх хүсэл жоох муу л байх бах эхний хэлжин тэг явандаа сураад гоё хийдэг болчихноо. Гэр бүлэрээ ирсэн үү гинэ. Гэр бүлэрээ ирэв үү. Одоо эхний хэлжинд ганцаараа ирсэн байна. Энд чинь бас нөгөө амьдрах зардал туслах. Бас л амар штэ. Би одоо тэр бүрээ бас яг хөөрхөн лодо самбуу сууг руугаа хувийн юмнуудаараа бичлэг хийж оруулъя гэж бодож байгаа юм. Тэгэх яг юу хийж амьдарч байна, яа чинь, юу чинь. Тэгээ энэ Америк оронтой танилцаад, Нью-Йорк хотмоттой танилцаад аяллаа юм шиг юмнууд бас хийх санаа байна. Тэг ингээд олон ажил төлөвлөж хэрэг удлаас самбартад байж магадгүй сэтгэлээ их цаг гарахгүй болохгүй. Гэхдээ би хувийн нөгөө сууг руугаа тийм хувийн шинж чанартай юмнууд бас хийя гэж бодож байгаа. Зүгээр одоо энэ халал фуд гэдэг байхгүй би сонноос нь дуудлагын. Халал фуд халаалчуудын иддэх олохгүй. Тэр нэг над шиг юм монголчуу юм хурц хоол иддэг хонь ургана махан дуртай будаа мудаа иддэг монголчуу хоолнд их дуртай юм даа. Цогтөг. Тэр дөнгөж ирдсэн соёл моёлтой танилцаагүй хоолныхын соёлд ерөөсөө уус шингэж амжаагүй байгаа маань ч юм. Тэр нь
Хямтандаа орно. Би тэнд 9 доллар, за 10 доллараар би буда таварга авчиж байгаа хөө. Монголоор буда таварга 10 доллар ч одоо хямтан шүү дээ. Тэгээ 10 доллар ч монголоор одоо хэдэн 34,000. Гэл ботход ч тэгэл өдөрт ер нь олон хоол идмээргүй ч юм шиг санагдал. Хэлээ шүү дээ. Тэгээ нэг хоолоо өчргөө багсагцсан чинь булчингийн мал саяад мөлчөөдлөө турчлоо. Эсэхтэй улаан бол байхгүй юм байна. Одоо сонирхолтой улс төрийн нэвтрүүлгийг хаанаас үзнэ? Нэг талыг барилгүй олон талаас асуудал хөндөж дурлаж байна. Их баярлалаа, санчраа, их баярлалаа. Бид бүгдээрээ яг нэг олон талаас нь юм хардаг байх хэрэгтэй. Тэгээ би нэвтрүүлгүүдэд явуулах гэж байна. Тэг манай сэтгүүлчид бас мундаг мундаг сэтгүүлчнэр зөндөө гарч ирнэ. Сэтгүүл зүүн талаар яг тантай интервью хийе гэж бодож исэн юм а. Боломжтой, боломжтой шүү дээ. Боломжтой. Доли доли боломжтой шүү. Тэгээ хаалгаа төснөө видео колоор хийж болно. Бичгийн хэлбэрээр хийж болно. Өөрийн сэтгүүл зүйн асуудлаар дандаа ярих үнэхээр дуртай байдаг учраас ярина. Ая иймэрхүү маягаар хит тулшраад байгаа зүйлүүд байвал өөрийн бодлоо ингээд тий лайв хийж чадахгүй юу нэ. Тий лайв хийгээд бас ингээд нэвтрүүлэг хийгээд ингээд энэ өөрөө ямар хөөс тийм дээ. Энэ өрөө өгөхгүй. Энд нэг индиан байна ямар амар чанга ирдэг юм. Амар хөөт өрөө байна. Ариал амнаас уурахгүй. Энэ ер нь Америкт биш тийм байрнууд мангар хөөт тийм. Манайх шиг ингээд байр болгоно руу халуусчих хаад ингээд дулааны шугамаар байруудаа халаачдаг юм ба шүү дээ. Ер нь байрууд нь бол тэнэл тат юм байна. Тэр нь хүүт юм байна. Тэгээд эдгээр чир нь даардаг юм шүү. Би хөлдөж өгөхгүй тахлаа чинь үтгэн л явж. Хүүхдүүд мөхдүүд нь хөлөө цэнэл хөвчих. Жохоо хүүхд мөхдтэй тэгж цуцаан готлоо юм шүүлэхгүй юм. Ингээд нэг үүрээ явж байгаа хүүхд нь хөлөө цэнэл явж байгаа. Би хөлдөж өгөх гэдэг. Халам санаа. За доолыг тэг холбогдорой. Улс төрийн нэг талыг барьж нэвтрүүлэг өгүүлэгдэх байх та. Уг нь яг манай YouTube үзчид бол яг ингээд хэлсэн. Нэг талыг барьдгүй шүү дээ би. Ерөөсөө барьдгүй. Өөрийнх нь талыг л барьдаг. Манай YouTube үзчид ингээд урамтай шүү. Аа гадаа суугаад нэх гоё тэмтэй хүн амт тэнг явахгүй чийл байгаа тогтоод. Өрөө өрөө. Энэ чинь фон аа. Өрөөнд сууж байна. Улирал нь ямар улирал болж байгаа 100. Яг манайхтай адилхан дөрвөн улирал та. Э ашгүй суугаа эргүүлж болсон баярлалаа. Баярлалаа. Баяр хүргэе. Хүүхдэнд юм өстөл юм уу да? Юм л да. Харин тийм бай. Эдэр чи юу гэсэн ингээл хүүт ус дандаа ингээл ус өсөн ч юм өстөө. Би тэгээд ирээд нэг удаагүй багта өстөг олоогоо хаал өвччихсэн. Тэгээд бид нэг өөртөг аймаг чирэг битэй өлчөр мөлчөр монгол хүн бол ста бла худлаа мэл чирэг гар учи энд битэй хэлээ монгол талаас тагсан бас хүүтэн байгаа шүү харин тийм ээ ер нь хүүтэн байлээ тийм үлдээ өдр чи ингээд халуун тэн тавьдаг тэр тэн ингээд агаар хураж болоо ер нь намаа ингээд ярьж хахад юунууд явж гэнэ үү рекламууд Яг ингээд эхнээс нь үзэж байгаа хүн гэж байхгүй байж магадгүй л дээ. Англи хэл дээр хэрвээ хангалттай сайн биш. Эхлээд ямар ч зүйл хэл усаа бэлдэн бэлдэж байгаа. Тэгээд зөрсөндөө хүрчээл очихыг бодно доо л гэж бодож байна дээ. Тэр утгаар амьдрал баян шүү дээ. Юмд би нэг ам гараад ич чаддгүй юм. Тэгээд ямар ч хэлсэн л нэг төрөөд том бэт тавиад ирсэн. Одоо өдний насны олон жоох хүүхд хөхтэй хүний хувьд бол том бэт тавиад ирсэн. Тэгээд одоо болох байхаа л гэж бодож байна. Хүнийг хилдэггүй. Хүнийг хилж байгаа тэгээд өөрөө чаддсан бол үзүүлэл өөрөө чаддсан бол өөрийгөө хөгжүүлэл тэгээд явахаас их хүм болоод. Яаж дээ. Facebook live-аас YouTube хамаагүй дээрээ фильтртэй асуудал тандаг хүмүүс нь харин тийм бил. Төвд бол нэг хэрэглэл яг хүн яг ингэ хэрэглэн арай агшин төвшин ингээд манадаа л үгүй манадаа л та тийм энэс энд бол байнгын хэрэглэдэ байнгын ч гэж тийм үе үеэрээ бас ингээд хэрэглэдэг платформ нь өөр багш YouTube бол арай өөр шүү
Фейсбук ч нэг троллууд нь орж ирэн. Тролл гэдэг нь яг жинхэнэ одоо сүүлийн үед манайхан нөгөө өөрийн эсэргүүцсэн тролл гэдэг лээ. Үгүй л дээ. Яг тролл гэдэг чинь бол ингээд нэг хүнд байдаг 10 үед 20 үедээ хаяг. Эндээс өвөгдөл өгөөд тэр зөвхөн гот тэр хаягнуудаар коммент бичдэг. Тэр нь хүмүүсийн санаа бодлыг илэрхийл одоо эргүүлж яадаг. Ийм зохиомжтой ботуудыг хэлж байгаа. Ботуудыг. Амигу ботуудыг. Тийм юмнууд нь Facebook дээр амарх байдаг учраас хүмүүс нөгөө коммент харж амар тэнэг тэнэг шүүмж хийдээс монголчууд чинь нэгэндээ чамууч ингээ хараад байхаар хүмүүсийн бодоод байгаа хүмүүсийн ингээ ажиглаад байхад хүмүүс чинь жоон чамд дургу байгаа юм биш үү та. Өөрөө нүдүү өөрөө чихгүй юм шиг. Хүмүүс нэг л тэгээд байлаа те. Чамууч нэг тэгээд лээсэн да. Яг тийм хүмүүс Facebook дээр бүр амар ажилгүй хүмүүсийн коммент хараад аа за нийтлэгээр ер нь дургу байгаа юм байна. Гэтэл өөрийг нь хуураад байгааг ойлгохгүй. Реклама яваа үг нэ. Аа за энэ доор ингээд би анхудаа лайв хийж байгаа энэ YouTube дээр энэ доор ингээд секунд болоод реклама секунд болоо. Аа энэ хадгалангууд хадгалсан дээр нь явах юм байна л да. Туслах нь байсан хүмүүс ган төмөр сайдын боловсролын зээлийн хулгайн талаар энэ хулгай мулгай гэж яриха болов. Нэгт туслах нь байгаагүй. Нэгт би хэвлэлийн төлөөлөгч байсан. Хоёр тэр бол хулгай байгаагүй. Тэр хулан гэж охин дэлхийн шилдэг эхний 10 багтдаг 8 жигсдэг сургууль. Монголд маш их эрэлттэй мэдээллийн технологи, компьютер, шинжлэх ухааны чиглэлээр сурахаар тэмцээд эхний 2 жилд нь аав нь улс төрч учраас өөхгүй байд. Өөхгүй байд. Одоо өөрсдөө гэнэ хэлж байгаа тайлбарлалт. Тэгээ одоо сайд ус бай болоод 16-аас 17 юм байна шүү дээ. 16 оны 6 сар сонгуул бол засаг солигдсон бүгдээр юм гэж байгаа. Тэгээ 16-7 онд 2 жилийн сургуулийн хэлбэр авсан юм байна лээ. Энд ямар ч хулгай байхгүй. Тэр ган төмрийн охин байлаа гээд ялгуурлан гадуурхагдах ёсгүй. Манай үндсэн хуулийн дээр маш тодорхой байна. Тэр энэ бол хулгай биш. Тэр хулгай гэж хэлж байгаа хүмүүс хуц гэж хэлэх хэрэгтэй. Харин зээл аваад тэрийгэ төлөхдөө Монгол улстай ярьж ажилласан уу? Ажиллаагүй бол мөнгөө эргүүлж өгсөн үү гэдэг бол бодтой асуулт. Мөнгөө эргүүлж өгөхстой юу гэдэг бодтой асуулт. Миний мэдж байгаагаар 18 оны 12 сар бараг 19 он төгссөн санагдчихэв. Аа Монгол дээр ярьж ажиллаагүй бол тэрийг 5-7 жилийн дотор төлөх ёстой. Мөнгөө. Тэр одоо төлж хэрвээ Монгол дээр ярьж ажиллаагүй юм чинь тэр хэний хөөхт байгаас үл хамааран ялгуурлан гадуурхалт элдв дайралтыг амсахгүйгээр зүгээр л төлбөрөө төлөх ёстой. Төлж байгаа юм биш, төлцөн л юм биш. Төлцөн гэдэг мэдээлэл явуулаа, өөрөөс нь би асууна. Бас бүгдээг л байна л та. Хиймэл оюун ухаан гэж би сонсог AI гэж биш уха. Компьютерийн би бас бүдэг байдаг санаа даа. Тэр чинь бодоо 18 19 18 оны 12 сард төгссөн сайтай тах юм. 19 он гэж би бодоод байдгаан. Тэгэхдээ нэг пост оруулж ирсэн юм тухай үед. Компьютерийн тэгээ шинжлэх ухаантай л нэг юм зүйл байсан. Тэг манай тэргүүлэг чиглэлийн. Тэгээ дээр нь дэлхийн эхний 8 жигсдэг сургуулийн нэр юу лээ? Тэр үедээ дэлхийн 8 жигсдэг шүү сургууль байсан. Тэгээ аль шалгуураараа тэний ч хүүхд байсан. Ороо тэмцээд авах ёстой л хүүхд нь автсан байлаа. Тэг тэр нь одоо ган төмрийн охин байснаа бид нар чулуу шидүүлж элдвэрээ дуудуулж аав нь хулгайчаараа дуудуулж ингээд явах ёстой гэж үзчих юм одоо тэгээ явах гэдэг үнийн байж юусэн болохгүй дийлав ган төмрийн оронд байсан бол ган төмөр сайтын оронд байсан бид хуцгаж хэлнэ дахиад хэлчих бид хуцаал хэл яхаараа миний охин миний хүүхд тус төрснөрөө бусдын адил эдэлдэг боломж би гэхдээ энэ ер нь сүүлийн удаа хэвлэл төлөвлөгч нь хэлж дийм лөө би ер нь ингээд толбогдог ус удаж юм л та. Би хэвлийн төлөөлөгч байсан. Би бол үнэхээр хүндэлдэг, одоо ч хүндэлдэг. Маш ухаантай, маш төвчтэй хүн. Маш зарчимтай хүн. Бид ойрхон байсных нийгмийг маш сайн мэднэ. Тэдний хүүхдүүд шүү дээ, тэ. Нэг хүү, хоёр том охин байгаа. Тэд нар бол ер нь 10 жилээр орчлон сургууль сурч ирсэн. Гэтэ сургуулийн төлбөр төлдгөөс шүү дээ. Яг тэр орчин сургуульд өөрөө тэтгэлэгтэй дотоод юм. Шилдэг хүүхдүүдтэй төлбөрийн 70-80% хөнгөлдөг. Дандаа тэтгэлэгтэй явдаг гэсэн. Сүүлд ган өргөлгээд хүүн
Дэлхийн оюун ухааны олимпиад, математик, физик, математикийн олимпиадаас 12 дэх үйл 3 дахь хүүхэд байхдаа л очивол энэ Америкт ирээл тийм олимпиад, дэлхийн олимпиадад нь оролцоод мөнгөн медаль аваад ирсэн. Тэр үед өөрөө сайд мод байсан тэр учраас нэг ихэнх хүүхдээр рекламадал ингээд яваагүй. Тэгээд ер нь улс төрч хэдэн дарга нарын хүүхдүүд, энэ олонний танил хүмүүсийн хүүхдүүд бол ер нь бусад хүүхдүүдийн харьцуулах, бусад хүүхдүүдтэй харьцуулахад ер нь асар их ялгуурлан гадуурхалт, асар их юмнаас ер нь л хоогор болдог да. Яг үнэн хэлэхэд бодтойд л тийм лээ. Тэгээд бидний хүүхдүүд бол тийм лээ. Тэр ганц ээгээд одоо та нар андуураа тавьд хэлээ дээ. Яаж чат нь хулангийн ганц аятай нандурвал төгөө ганц аяар яг ганц аяг нь ярих юм бол ганц аяа чинь өөрөө цаад сургуулийнхаа тэтгэлэг 90 сая доллар тэтгэлэг аваад сураа төгссөн хүмүүс шүү дээ. Эдний хүүхдүүд боловсрол гэдэг ярилтгүй амар их гоо. Аав нь өөрөө нөгөө нэг боловсрол мэдлэгийг ихэмэлдэг. Өөрөө усын 10 жилээс математикийн олимпиад, ичнээ удаагийн авраг, усын олимпиад, авраг маарч л хотын олимпиад юм шиг. Авраг. Тэгэл энд ирээд шууд Японы сургуулийн тэтгэлэг ийм шалгалтанд хоцорч ирээд тэгсэн хэрнээ шалгалтаа хамгийн түрүүнд дуусгаад тэгээд Японы Сендай руу өлөө тэнцээ тэтгэлэг тэнцээд ингээд харж авахнаас л ингээд явж ирсэн. Ер нь ингээд юм чинь бас гейм гэж байт юм билээ тий. Гейм гэж бол байт юм л. Тэгэл явсан юм штэ. Тэний хулгайлаад аваад явцсан юм. Ерөөсөө байхгүй. Би одоо ер нь ган төмөр сайд түлхтэтэй энэ тийм таарах юм бол би бүр одоо энийг үзчихвэл би бүр тийм хуц гэж хэлээрээ. Хулгай мулгай гэж ярих юм бас. Яхаараа хулсан танаа өхөн болсон болохоро энэ навчнуудад ингээд хулгайч агаад дуудулчих хэвээр бай. Тэлхий шилдэг сургуульд нь тэнцээд шаардлагыг хангаад үндсэн хуулиараа хэнийгч гарал үүслээр нь аж байдал хөрөнгө чинээр нь ялгарлан гадуурхаж болохгүй. Эний чинь тэнэг хүмүүс хийж байгаа юм шүү. Тэгэхээр та нар ч явахгүй манай YouTube ихэнх гайгүй. Энийг бас шеэрлээд өгөөрэй. Саний эсэг мэсхийн ингээд тастна уу байна уу ингээд хүмүүс түргээд өгөөрэй. Энэ бол тийм л учиртай юм байна. Нэг ган төмрийг өмөрсөн өмөрөө өгөө. Гулангийн асуудал бол тэр. Харин одоо Монголдо ирж ажиллаагүй. Энэ ковид мовидтэй холбоотой жийж магадгүй. Ковид гэж бид нар чинь одоо л марцсан болохоос шүү дээ. Дэлхийн нийтээрээ хаалга барайд аюул боллоо шүү дээ. Яг тэр цаг үе бас таарсан. Яг нөгөө нэг сургууль төсөх үетэй. Тэгэхээр тэр бол хамаагүй. Тэр бол зарчимтай ерөөсөө хамаа байхгүй. Тэр ковид нь байна уу, ковид нь байна уу хамаа байхгүй. Ямар ч байсан төлбөрөө төлөх ёстой. Тэгэхээр төлснө үү, төлж байгаа юу гэдэг асуудал байна. А 16 оноос хойш 7 жилээр тооцоо бол. За 5 жилээр нь тооцоё. 5 жилээрээ тооцох юм бол эхон гэхэд 24 он гэхэд төлцөн байх ёстой. Ган төмрийнхөө төлцөн байх хэрэгтэй 24 он гэхэд. Тэгээ тэр хугацаанд л төлөлт авчих. Тэгээ тэр чинь хулгай байхгүй шүү дээ. Журмын тий, гэрээний тий. Бусдын боломжийг хулгайлсан юм байхгүй. Өөрөө дэлхийн шилдэг 8 сурдаг сургуулаа. Тэгсдэг сургуульд өөрөө тэмцээд ороод сурцсан. Тийм л юм. Тэнийх хулгай мулгай энэ төргээд ардын намын нөгөө нэг өршөлтөгч нам энэ. Одоо ингээ бөөнөрөө арчсан намын нөгөө ган төмөрөн дараг болсон ч ган төмрийн охин мохин янз янз юм аран дайр таваад араар нөгөө ардын намынхаа жидүүг мартцсан, хөгжлийн банк ямартцсан тийм. Тэгээд араар нөгөө нүүрсний уулгаа. Нүүрсний уулгаа чуулган дээр нээлттэй сонсгол явах хэрэгтэй. Тэр нь мартагдцсан. Үндсэн үлээ өөрчлөлт мартагдцсан. Зорилго нь энэ өгөхгүй. Тэгээд өөрчлөгчөө наман цэнтэг. Тэгээд нэг явж явж нөгөө уулгаас нар бүгд зүгээр ган төмөрөл муухан. Өө энэ атс нам бүтггүй. Ган төмөр дээр арай гэсэн нэгдсэн нам шүү дээ. Өөр хин дээр ч нэгдэхгүй байсан нам. Ган төмөр дээр нэгдэнгүүт энэ ган төмрийн унгааж тарааж хийгдэх чинь хэнийг хүсэл байж болох юм бэ? Ер нь монголчууд ингээд үндсэн хуулийн өөрчлөлт хийгээд урагшаага жоох ингээд бацныг ингээд нэг юм тогтолцооны асуудлуудаа яриа гişүүдийн тоо биш. Тогтолцооны асуудлуудаа ингээд яриад хөгжиж гэж явах үед хооронд нь хагаралдуулдаг ийм юм гарч байгаа чинь бас юунеч бодлого юм бэлээ. Их гүрний бодлого гарч байгаа шиг нөхөр мэн гэдэг шиг те. Манайх бол хоёр их гүрний хооронд донд байдаг. Тэдний бодлого бидний амьдралд байнга нөлөөлж байгаа юм цаг үе. Юм болгоныг олон талаас нь бид нар бодож явах хэрэгтэй. Тэгээ энэ их мөнгө явж байгаа хтаа л гэж би бодож байгаа. Яг мөнгө нь ер нь би сэтгүүлчдээсээ гойдчих мөнгө нь авна уу байна. Ачгал та. Тэгээд аваад өөрийнхөө зарчмаар явчихвал та. Зарчим байхгүй болохоор юугаар явах гэдэг вэ? Тэгэл юу хийж байгаагаа нийгэмд ямар гай тарьж байгаагаа ойлгохгүй л чичрээл дайраад
намайг дэмжээрэй, лайк дараарай, шеэрлэрэй гэл. Юм болгон цаг хугацаатай. Би дахин дахин хэлж байгаа сэтгүүлчтэй. Ялангуяа сүүлийн үед ингээд лайк хөдөлтөд байгаа сэтгүүлчтэй дахин дахин хэлж байгаа. Ирж байгаа лайк зүрхний чинь тоо болгон тоо бол ирээдүйд өөрийн чинь тэмэлж химлэж хаях хүмүүсийн тоо шүү. Ти ийм байсан юм уу? Харин тийм байсан байхгүй. Ер нь боловсролын зөвлөлийн сангийн гарсан мэдээллүүдээр байр суурь ямар байгаа вэ? Энийг өмнө ятсан. Зөндөө ярьсан. Тэгээд энийг бол таатгалч би бас цаг 40 минут юм ярьсан байна. Ойртоо. Ойртоо ингэж байна. Хилж ярьж байгаа зүйл чинь ихэвчлэн эрх мэдэлд ойрхон байгаа хүмүүс хүүхдүүдээ сургадаг нь батлагдлаа. Ихэвчлэн гэдэг ингээд андуураад байна. Харин бид нар ингээд нөгөө харж байгаа хэдэн олон танил хэдэн хүний харчаад ихэвчлэн гэж хараад байна. Гэтэл сая гаруй хүүхдийн дээлэр сурсан байна дотоод гадаад. Гадаад л ихэд 48,000 хүүхд байгаа. Зүгээр 12-3 оноос хойш ботход 1000 лав зүгээр тхэн шилдэг 100 ингээд 100 ингээд ботход л зүгээр 1000 хол тавцсан байна. Өнөөдөр бид нар 20-30 хүний асуудлыг харчаад бүгднийг оо дараа нэрэл хүүхд авдаг юм байна гэж бодсон. Бид нэрийг өөрсдөө дутуу бодоод байна. Дээр нь юмд амар шүүлт үргү хэрсүү биш байна л гэсэн үг шүү. Ер нь бол тийм ган төмөр сайдыг танихын үүд мэднэ л гээд тийм. Ер нь бол ган төмөр сайдаас бусад сайд нар болвол өөрийнхөө туслах, өөрийнхөө одоо хөвлийн төлөөлж өөртөөгөө ажиллаж хийсэн зөвлөх ямар ч сайд гişүүд ер нь хөвчлэн шүү. Дийлэх нь бүгд биш, дийлэх нь тэгэл гадагшаа татгшаа сургуул маргуул явуулаад өөрийнхөө зардал мардал тийм юм аа ингээ явуулдаг. Антомор бол тэгдэг шүү дээ. Тэгдэг байсан би өдөд хашаа чинь нэг газар одоо нэг хөвшин тархи аваад хаа өмнөгөө энд ийш нэг явцсан л байх байсан бол гэж. Ер нь нэг тийм миний юм хүмүүс төрүүлээд гэдэг юм бол байдаг шүү дээ. Одоо тийм учраас би хүндэлдэг байхгүй. Хэрвээ тэгдэг байсан би хүндлэхгүй шүү дээ. Ягаад ч хүндлэхгүй. Хандварч ажиллахгүй чадахгүй. Шилдэг сургууль биш үнгүй сургадаг сургуульд хөлбөртөө сурсан хувийн даасанд авсан хүмүүс байна гэх харин тийм ээ тэр шилдэг биш сургууль энэ төрт өгсөн байгаа асуудал байх юм бол ёстой тэр одоо жишээлбэл ингээд залвиж болох байхгүй олон хүүхдүүд яг ингээд шаардлага хангасан хүүхдүүд донд тушаал гаргахад ингээд тушаалын хавсралтаар тэр хүүхдүүдд ингээд олох сугаа гэдэг ингээд хүүхдээс нэрсэн чагсаал байдаг байхгүй тэрэн дундуур янз янзын хүмүүс татчихсан гэж байна сайд нь ч мэдэхгүй сайд нь бол тушаалын хавсралтыг тэд тоо тавсралтаар батал суугаа гээд ингээд тийм тушаал дээр гарах гэж зурдаг. Хавсралтан дээр зурдаг байхгүй. Хавсралтан дээр тамаг дарагддаг. А тэр хавсралтан дундуур тэр яамны яам зэнзэн нөхдөө юм хийдэг гэж бас болно. Болно тий. Одоо жишээлбэл тийм байх юм бол яг тэр альч цаг үед ранкнд багтаагүй сургууль мургуул өгсөн байх. Энэ гэмт хэрэг. Тэгээ ер нь бол энэ мэдээлэл ингээд ил болж байгаа юм. Зүг зүг. А зөвөр энийг хит туулшраад бүгд хулгаач юм аа. Энэ бол ерөөсөө цаашдаа энэ зээл нэлээ болоо, тэтгэлгээ болоо гэдэг зүгүүрийг явж байгаа нь бол алдаа юм аа. Ингэж болохгүй л гэж би яриад байна. Давлгаалахаар хавтгаарч давлгаалаад байна. Харин тийм ээ, нэрээс л энэ дунд авсан байгаа. Энгийн л хүн гол нь тэнд квот байдаг нь үнэлтэй гэхнээ. За за, ийм байна. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ баяртай. Тэгээ та бүхэн боломжоор санал нэгвээ цааш нь хэрлээд өгөөрэй. Тэгээ эргээд уулзцай. Аа, блогуудаараа уулзцай. Би бас чатгатгаараа энд байгаа хүмүүстэй ярилцлага хийх та хийгээ явнаа. За, түр баяртай. Сүгөө олсон тех баяртай байна. Бороод амжилт хүсье. Баярлалаа. Юу нөрөн байгууллага Shark Tank шилэл тод нээлттэй лайв шоу шидэг бол олон асуудал шидэгтэндээ хариулъя. Тэрс мэд зүгрүүгээ явах хэрэгтэй. За, good luck гинэ. За, баярлалаа. За, бай. Иргэд нэвтрүүлэг дээр уулзъя. А тий, Лодо самбуу гэдэг нэг миний YouTube сувг байгаа. Хувийн. Тэр YouTube хувийн ч хоёлоо миний халтаа зүгээр нь хувийн блогууд хийх гэж бас үзэн тийшээгээ. Америкт амьдралаараа. Тэрийг бас дагараа. Тийшээгээ хувийн юмудаа нь ийшээ ажлын шин чанартай байна тайна гэж. Ари оронд амжилттай байгааг минь баярлалаа. Цай цахныг хүсээрээ. За, баярлалаа.